Өнөөдөр даваа Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор хүн бол өрөөлийн нутагт хагас жаргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. эх орондоо та хайртай юу? Гэхдээ та ямар сонирм асуудал юм бэ? Өрийн далбаа хүний газар хийж яхахыг хараад би л нулимс гардаг. Эх орныхоо төлөө хийж байгаа өчүүх хүн бас нэг хэсэг юм болов уу гэж удаан би боддоо шүү дээ. 100 грамм авчихсан. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигдэх технэр хэмжигдэхгүй. Бурхан Буддаа хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг маа гэж үгт. Айц тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хийчихлээр улам муу болт юм бэл. Хинч таних санжийн баярлага байхгүй. 2 жил болоод ажиллах гэж байгаа хүнтэй хэн өрсөлдөх вэ? Сонгол монголч байхгүй болсон. Зэртэн ордгоо. Хэдв? Наадах чинь өсрэл 500 үстэй. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилгачтай явах газаргүй болсон. Энэ авилгатай тэмцэн гэдэг чинь мөнгөтэй хүнтэй тэмцэж байгаа. Гэхдээ тэд нар хизээж бизнес, хувийн бизнес аж ахуй ажил хийж байгааг юм. Орой минь үзэгчтэй өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За манай өнөөдрийн зочноор Хөх Монгол, Даяар Монгол хөдөлгөөний тэргүүн зохиол сэтгүүлч Энхбатгүй ураг дээрээд байгаа. Танд орой минь төргийа. За баярлалаа. Тэгээд юуны өмнө би 2 зүйл хэлье. Нэгдүгээр телевиз үзэж байгаа бүх монголчуудаа амьдралд наад жаргал, ажил үйлдэлд амжилт ялалт харуугийн хамгийн сайн бүхнийг хүсье өрөөё. Хоёрдугаарт би нэг зүйлийг заавал хэлэх ёстой. Миний сүүлийн оролцолцсон хэрэгт хохирчулсан залуугийнхаа аав ээж ах トゥ танил бүх хүмүүсээс нь ахин өөчл өгөөя. Одоо санамсаргүй байсан ч гэсэн би энэ хүмүүсээс телевиз ярилцлагад орно сарны ярилцлагад өөчл өгөөж явах ёстой юм байна. Тийм учраас өөчл өгөөж байна. Ингээд нэвтрүүлэгтээ орё доо. За зохиолч сэтгүүлч хон хэрэдийн Энхбат гэж би бол таныг олон жилийн өмнөөс мэдх юм. Бас баг жаахан хүүхэд байхдаа л бас энэ хүний дүүлэн шугааныг мэддэг байлаа. Гэтэл одоо таны тухай мэддэг хүмүүс их цөөхөн болж байна. Тэгэхээр хон хэрэдийн Энхбат гэж хин юм бэ? Та өөрийгөө нэг тодорхойлооч. Би л ерөөсөө өөрийгөө тодорхойлох юм бол зовлон жаргал холилдсон, сүлэлдсэн ийм амьдрал төлж байгаа жирил нэг сайхан монгол ирэх. Сайхан муухай, сайн муу, жаргал зовлон энэ бүгд холилдсон ийм амьдрал болж аваад жирийн нэг сайхан монгол ирхэн гэж боддог. Миний хамгийн том мөрөөдөл бол Монголынхаа ард түмэнд үр хойчтой хэрэгтэй жоохон ч гэсэн бүтээл үлдээчих юмсан. Тэднэртэй сургамжтай юм үлдээчих юмсан гэж боддог. Ер нь тэгээд эцээцдвэл миний амьдрал өөрөө хойч үеийнхэн сургамж болчихоор тийм амьдралд болчлаа да. Тэгээд өөр юу хэлэх вэ энэ тал дээр. Та аль аймгийн харьяат үлээ? Таны аав банзар гिचгээ зохиолч хүн байсан. Тэр хүний тухай бас нэг яриач та. Би хуучнаар Цэцэнхан аймгийн ёсд байсан шүү. Одоо орчин үеэр бол Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын хүн. Манай удам өгсөө гэвэл миний өвөө аав бол Жанжин Сүхбаатарын аав цагаан дэлтэмдний төрсөгч Тамжавын ганц хүү. Богдант Монгол улсын зоригт дотор цолоор шагнагдж явсан 37 онд буудулж өгсөн ийм хүн байдаг. Миний аав бол Монголын зохиолчдын хэвлийг үүсгэн байгуулж анх дахь хуралд нь оролцож явсан чинь насаараа бичсэн зохиол нь хэвлэгдэх нь хориотой явсан. Амьдралдаа ганцхан зохиол хэвлүүлсэн байдаг. Тэр нь мөнх дурцдах баатарлаг үйлснүүд гэж өөрөөр хэлбэл манай аав хэлдгийн түүхийг амьд хүмүүс ийм амьд байхад нь би амнаас нь авч үлдсэн юм аа гэж. Шилгээд данзан гэрээс нь барьж бууцсан хүмүүсийн дурсамж яриа тэрэн дээр байдаг. Буян нэмхийг баривчилж тамалж байгаа тороосон хүмүүсийн ярилцлагууд байдаг. Улаанбаатарт байсан хятад янгууны газрын хятад хүмүүсийн тухай ярил. Миний аав өөрөө тийм зохиолч хүн байсан. Миний бага нас бол ерөнхийдөө ном ухаантай Монголын толгой гэсэн Бэмби Эренчинзэндийн дамдын сүрэн жойжлын чимбэгзээ болон гэл данзан ямын шагдар сүрэн гэл ингээл гоё зохиолч нарын дунд өнгөрсөн. Ягаад гэвэл энэ хүмүүс хөдөө орон нутгаар явах юм бол манайд ирдэг. Манай бол 90 он гартал Улаанбаатар хот руу орох эрх нь хориотой юм цөллөгийн маягаар амьдарсан хүн байдаг.
Уул нь санхүүгийн техникум төгссөн, энэ содном сайдын тэртээ зүг төгссөн ийм хүлдээ зохиолч хүн байсан. Даанч амьдт нь ер нь их цөөхөн зохиол нэвлэгдсэн. Би өөрөө 3-4 настайдаа ээжгүй өнчөөс үлдсэн. Тэгээд ээжгүй өссөн. Үний ганцгүй. Яг хөө зүгээр эцэг өөртөө ихнийхтэй ганц 2 дүүнэр байдаг. Аавынхаа амьдт нь би их баярлуулж чадаагүй. Зүгээр амьд явж ил баярлуулсан байх та би одоо боддгийг. Аав бол намайг өөрийнхөө үзгийг заалгана гэж их мөрөөддөг байсан. Амьдт нь би аваагүй. Сүүлд нэг Сүхбаатар манай аавын насаараа ажилласан Сүхбаатар аймгийн Сүхбаатарын зам сонин гэж байдаг. Энэний нэг ой болсон чинь их олон хүнийг дурсан ирнэ. Миний аавыг дурсаагүй байсан. Тэгэхэд би ширээ шагаад толгоогоо алгадаж бас миний аав өгсөн ч үзгэн шороот гэсэн. Би энэ хүний үзгийг заавал залгаж авч явах хэрэгтэй гэдгээ байр суурин дээр баттай зогсож утга зохиолоор орсон. Зүгээр сэтгүүлчийн мэргэжлийг бол би өсөг өргөчөөс эхэлсэн. Одооны хүмүүс л мэдэхгүй л дээ. Ийм касны ард тоглох би өсөг өргөчөөр орон тойрны дөөл сониноос эхлээд ингээд сэтгүүлч болсон. Сэтгүүлчин зам руу орсон. Хамгийн заван бөгөөд хамгийн хариуцлагатай ард түмэнд хамгийн хэрэгтэй мэргэжил. Гэхдээ анд түн хийж авахд бол хамгийн хэцүү мэргэжил. Уран бүтээлийн тухайд гэвэл би өөрөө баримт зохиолын хүн. Ягаад гэвэл би 2 мундаг дүүхэн багштай. Нэг нь Багуул агсар, нэг нь Лодонгийн төдөв багш бол өөрөө баримт зохиолын хүн. Өнөөдөр манай Монголд баримт зохиол бичдэг хүн байдгүй. Зүгээр баримттай төстэй зохиол хэвлүүлдэг хүн бол байдаг. Баримт зохиол гэдэг бол маш хэцүү төрөл. Тэгээ баримт зохиолын төрөл. Дээр нь бол яг би өнцрөх үзэлтэй, үндэсний үзэлтэй. Энэ бол бүр багасаа төлөвлөсөн, удам дамжид төлөвлөсөн үзэл. Сайн хантай, сайхан өр хүүхэдтэй. Ер нь нэр хүнийг амьдралын чимэг нь ерөөсөө хань ижил нь байдаг. Эр хүнийг хань ижлэр нь дүгнэхэд ерөөсөө хүн алдахгүй. Таны аавыг яагаад Улаанбаатарт орохыг хориглож бичсэн зохиолуудыг хэвлэдэггүй байсан юм бэ? Энэ түүхийг ярих гэвэл их сонин юм гарна. Яагаад гэвэл манай аав ерөнхийдөө нах яамны архивыг ер нь баруун зөнгөө ухсан, төнгөсөн. Тэр архивтэй их нарийн танилцсан хүн байсан. Дээр нь улсын төв номын сангийн архивт бас олон жил ажилласан ийм хүн байсан. Дээр нь тухайн цаг үеийн нах яамны хийгээд улс төрийн төвчөрний маш олон хүмүүстэй ойр дотн харьцаатай байсан. Өөрөө сургуульд байхдаа Янжмаагаан гэрт байсан. Ямар сандаа манай аав ярьдгийг штэ. Янжмааг Сүхбаатарын Янжмаа. Тийм Сүхбаатарын ихбэрийн жовлсон тэр ингээд жанжны шарил дээр очиод жовлсон согтуу өмнө нь өнгөрч унаад уйлаад би ямар ч аргаар хамаагүй энэ Монгол улсыг тусгаар бас авч болгож үлдээ гэж уйлж байсан гэж. Ямар ч аргаар хамаагүй гэж байгаа штэ. Тэр чи юу гэсэн үг вэ? Тэ хайртай дотн бүхнээ алуулж байгаа ч хамаагүй тусаар болсон. Тэ манай аав чи Анжмаагаан гэрт өссөн. Ер нь бол анд архив байсан. Маш олон юмыг мэддэг. Маш олон одоо тэр цаг үеийн хойд урд хөршөөс явуулж байсан бодлогыг мэддэг. Алсын хардаг тийм л хүн байсан дөө. Тэгээд би аавынхаа архивыг сая энэ хэрэгт орох үеэр Монгол улсын төрийн эрх мэдэл бүхий хүмүүс манай чойчтэйгэр хаалгыг эвдэж байгаа. Хэн тэгсэн байсан? Тэгээд миний гар өвчмөлүүд, аавын гар өвчмөлүүдийг хурааж аваад, хог дээр хай чийсгээ, заримыг шатаагаад үлдэгдлийн би заргалцалдаа тэгсэн чинь тэгж хэлж илээ. Муу хошны гарчдаг цаасаад чинь их ч одоо Монгороос цэвтмэтийн удирдлага байсан Мөнхбат гэж хүн. Тэдний өмнөх үеийнхэн хураасан байдгийг 10 жилийн өмнө. Тэгээ одоо бол намайг тэгж хэлдэг шүү дээ. Хошны гарчих цаас нь одоо чинь их үнд оруулж юм бодоод байх юм гэж. Бүр өмгөөлөгч шүү хурлаар хэлжсэн. Та хүний оюуны бүтээлийг хошны гарчих цаас гэж хэлдэг хэмбэ гэж. Өмгөөлөгч бүр шүүх хурал дээр тэгж хэлж байгаа шүү дээ. Тэгээ аавын чинь одоо гар хүчмлүүд ер нь бараг нь болсон. Бараг нь. Тэр яагаад тэгж байгаа юм? Одоо яагаад гэсэн гэдэг чи одоо бас л энэ улс төрийн оролцоотой хийгдэн л дээ. Тэр чинь яагаад гэвэл чойчтой айлын хаалгыг өсч ороо тэр юмуудыг хайрцагж аваад хэрэгтэйгээ өөртөө аваад эргүүгээ устгах гэдэг бол миний бол маш олон зохиолын гар хүчмэл устсан. Миний өөрийн цуглаасаа маш олон бичиж байсан юмнуудын гар хүчмлүүд устсан. Аавын маш их архивыг устгасан. Одоо тэгээд шүүхтэр явж байгаа л да. Шүүхэл тэгжил л дээ. Энэ инкутийн гар хүчмэл аавын гар хүчмэлийг хураасан нь бол үнэн байна. Энэ Монгол Улсын мэдхэд буруутай байна. Гэхдээ нөхөр инкут өөрөө бас буруутай учраас
Энхбатын буруу бол байна 99% нь Монгол ороосон мэдээлэл буюу хөрөнгөний ороосон хүмүүсийн буруу бол 1% гэж шүүх шийдвэр гаргаж ирлээ. Тэгээ би хэлсэлтэй миний би хайрцаглаа, савлаад, нандинаа татгалзчихсан тэр гар өвчмөлүүдийг хурааж аваа устгасан хүмүүсний яхаараа 1% буруутай. Аавынхаа ямиг хадгалж аваад хэрэгт ороод олон жил шоронд байж гарч ирээд авъя гэсэн хүн яхаараа 99% буруутай. Одоо бол энэ зарга явж л байгаа шүү дээ. Одоо тэр тэгээд данзанг гэрээс нь аваачиж буудсан тэр хүмүүсийн ярьсан тэр дурсамжууд байхгүй. Тэр хөвтөл манай аав тийм мониторны газетны хайлсан дээр бичсэн юм ахмадууд ярилцлага байдаг. Одоо тэрэн дээр жишээлбэл би одоо бол хэлчих болж байна. Чойн дуурж өгөөд, эх оронч дуурж өгөөд алдарсан Монгол улсын баатар. Тэр хүнтэй аавын хийсэн ярилцлага байдаг байхгүй. Тэр газетны бэрэн дээр тэгж байдаг юм. Дуурж байгаа чи одоо Японы сумны өдөө сэлэм эргүүлээд морины хувьдаар орж явахдаа эх орон ард түмэн гэж бодчих бүгсэн чинь дуурж байгаа согтоо хуцваа гэж. Би арга өөрөө жалгас ихэд үлцээ ээжигээ л бодож авсан гэж. Энэ үл яг чин сэтгэл үг байгаа байхгүй тэр хүний. Гэхдээ аав тэрийг зүгээр хадгалаад үлдчихсэн. Тухайн үед хэвлүүлээв. Гэтэ нөгөөдгөө согтоо аав согтоо тэгтээ магнитоноо тавьсан нөгөө сэтгүүлч үний л ажиллаж харамсалтай тий тэр гоё байхгүй. Дээр нь одоо тэр Монголын сэтгүүлчин давцанд ер нь домог болсон хамгийн анхны бараг бусдын гарт аимшигтайгаар тамлуулж өгсөн тэр Бэлзовхой гэдэг нууц нэртэй байсан. Цэрэн гэдэг эмэгтэй тухай цуглаасан бүх баримтууд байна. Та санаж нь тэрний тухай бүр танаа аавын бичсэн жүжиг байдаг тийм үү? Та бит хоёр 97 онд билүү дээ хамтарч явчихэд нөгөө Ганди сайдад баатар өгүүлэх гэдэг нийтлэл бичижсэн шүү дээ. Энэ чинь энэ хүний чинь материалууд хүртэл устсан. Гэтэл энэ хүний чинь үр сад одоо аав ээж хамаатан садан байдаг. Тухайн үед бол байна Бэлзовхой зэрэг баатар цол өхөөс татгалзаж байсан ганцхан шалтгаан байдгийг. Тэр хүнийг тамалж алсан хүмүүс хил даваа цугтаацсан баригдаагүй. Тэгэхээр энэ нахын амны болоод Монголын ардын хувьсгалт намын нэр хүндэд таалгаатай. Ягаад гэвэл энэ хүнийг алсан хүнийг барьж чадаагүй гэдэг шалтгаанаас болж баатар өгөхгүй хойшилж исэн байхгүй. Бэлзовхой цэрэн чи одоо баг анхны 90 сурвалжлах сэтгүүлч эмэгтэй. Өөрөөр Бэлзовхой гэдэг нууц нэр нь байхгүй. Сонинд нууц нэрээр бүтээл багш хүн байсан байхгүй. Тэгээд энэ гайхамшигтай эмэгтэй тэр нь жишээлхэд одоо манай аав архивт байсан юм. Халахгүй дайны үед Японы танкнд уур гранат барьж орж дэлгэрч өгсөн Монгол дайчдын нэрс он сар өдөртөөгөө байдаг байсан. Энэ хүмүүс Балдины гавьны одон ч өгөөгүй Монгол төр. Гэтэл яг тэр тулаанд ороод гранат бариад танкнд орж өгснийг харж байсан хорон дайчдын дурсамж байдаг. Тэр тулаан болсон орж. Гэтэл өнөөдөр энэ хүмүүсийг дурсдаггүй л байхгүй. Тэгэхээр чин тэр сайхан архивыг устгачаад хошин гарчдаг цаас чи Виднаас нэглээгээд одоо Монгол Орос Совет нэглэх. Уул нь энэ камп Монгол Орос Совет нэглэл чин 40-50 жил Монголын ард түмний газрыг ухаж байгаа. Би Монгол Орос Совет нэглэг оршин тогтносон төвхтө нэг зохиолчийн бүтээл хэвлэлийг ивент тэтгэж хэвлэлийг сонсож байгаа. Энэ компанид яагаад танд өсрөгч юм? Яагаад таны тэр зүгээр энэ хүмүүс өөр хүмүүсийн захиалгаар манай руу орсон гэж би ойлгодог. Яагаад гэвэл өөр хүмүүсийн захиалгаар ямар ч үг одоо тэр хаалгын нэвцсэн байр чи юм штэ. Өмнө нь Монгол Орос Совет нэглэл зарга үүсгээд анган шатны шүүх, дав заалдах шатны шүүх, дээд шүүхийн шийдвэрээр Энхбатын байрыг тогтооцсон байр байхгүй. Ийм байр нь бол Монгол Орос Совет нэглэл халдах боломжгүй штэ. Яагаад гэвэл дээд шүүхийн шийдвэр энэ бол тусгай хүмүүсийн захиалгаар орж устгасал гэж би ойлгодог. Тэгээд ямар сандаа шүүх хурал дээр ичихгүй хошно гарчих цаас үнд оруулаа гэж зогсож байхад энэ бол гутамш. Монгол Орос Совет нэглэл миний аавын архивыг миний зохиол бүтээлийн гар хүчмэл хошно гарчих цаас нэрлэж. 1990-ад оны ихээр та ургийн бичгээ мэддэг болёо. Монголчууд бүгд ураг овгоо мэддэг болёо гэдэг хөдөлгөөн өрнүүлжсэн. За тэр тухай бичсэн бүх юмнууд бас алга болсон. Ер нь бол тийм байдгийн. Тэр үед бол энэ овгийг сэргээх тухай, ургийн бичгүүлэх тухай бол яриач байдгүй байсан. Ер нь Монголд энэ сэдвийг хөндөж байсан ганцхан хүн Бямби Эренчингаа манай аавын багш л да. Би бол багуудаж хэрэг өгдөг өвөөл гэж өссөн. Яг тэгэхээр нэг гоё дээлтэй нарийнхан тэлээ өсөлсөн өвөө ирээл өөрөө ухаж байгаа багуудаж хэрэг гаргаад өгдөг байхгүй. Би ч одоо гэртээ орж ирэл тавган дээрээс жихэр атгаа гараад цогтан. Тэгээд миний хөнгөд нэг мод унц. Би Дандарбаатар болчихоо явж байгаа юм. Гэтэл нөгөө дандар наавтай юм ирээл сууж идэг байхгүй. Инээгээл толгой хэлээл. Би нөгөө дандаа танихгүй ш. Аваа би Дандарбаатар байгаа ш. Тэгэл чихэр хармалаа. Ийм ингэж өссөн. Гэтэл тэр овгоо сэргэх удмаа аврах тэр цусан төрөл ойртохын аюулыг илтгэсэн миний тэр судалгааны маш том бүтээлүүд өсвөлдө тэрэн бодлого болсон л доо. Гэхдээ одоо цус ойртох үзэгдэл бас байсаар л байна. Энэ бодлого энэ судалгааны бүтээлүүд баг тэр чигтээ өссөн. Би тэгээд нэг юмд их харамсч явдаг юм. Миний 80-ад оны сүүл 90-ад оны ихээр овгоо сэргэж удмаа аврыг гэж гаргаж ирсэн. Энэ материалыг тавьсан материалаас цаашаа хүмүүс ахиж чадахгүй байгаа. Гэтэл би бол өөрийнхөө судалсан материалын зөвхөн хагасыг л гаргасан шүү дээ. Жишээлбэл Монголын одоо яриул их юм байна. Ургийн бичиг, өгийн бичиг гэдэг чинь хоёр өөр зүйл үүдэг. Монголын уст очивол яг энэний сонгогдож шахахгүй. Эхэнд нь ургийн бичиг нэдэг. Ясан элхэ.
Өөрөөр хэлбэл ясан төрлийн. Тэгээд нэг хүний намтар байдаг. Чингисийн намтар. Өөрөөр хэлбэл манай одоо конкрет огт бандарчийн хотын угийн бичиг гэвэл би эхлээд 9 үеийн бичин тийм. Тэрний дараа аав нь ингэж амьдарч явлаа. Энэ ийм хийж явлаа. Энгийн алдааг битээ давтаараа энийг дуурайгаарай. Аав нь тэр уулын нугаас ийм эмийн ургамал түгээд ингэж идэгж ялаач гэдэг юм. Энэ бүх дурсамжийг бичсэн юм угийн бичиг гэдэг. Би одоо танаас нэг олон жилийн дараа нэг асуулт асуух гэдэг юм л да. Тухайн үед одоо залуу байсан учраас асуугаагүй өнгөрсөндөө харамсдаг. Хон хэрээний дэгдэхийг өндөг байхад нь ал хон хэрээдийн хүүгүүдийг үлгийтэй байхад нь ал гэж айхтар хэлц үгийг сонсчоо танаас асуугаад үнэн гэ. Тэгэд яагаад гэдгийг асуугаагүй өнгөрсөн байхгүй юу? Одоо асуу. Яагаад тийм үг байсан? Ер нь хон хэрээд гэж ямар учиртай авах юм? Ерөөсөө Монгол угсаатан Монгол үндэстэн улсын язгуур 5% гэдэг. Өөрөөр хүү нэгдлийн үеэс хүү нэгдлийн үед 100 гаруй мянган жилийн өмнөөс ирнэ. Энэ 5 язгуур овг нь бууг шүтдэг шүтлэгтнүүд энэ хойд ой тайг сэрүүн бүсээр амьдардаг. Чон шүтдэг энэ дунд одоо төв монголоор амьдардаг. Үхэр шүтдэг энэ баруун алтайгаар амьдардаг. За тэгээ мэлхий шүтдэг энэ өмнө өвөр монгол цагаан армийн дэргээр амьдардаг. Тэгээд энэ Менингийн талыг гээд Манжуурийн талаар амьдардаг хон хэрэг гэж шүтдэг энэ 5 язгуур овг байсан. Энэ 5 язгуур овгийн хон хэрэг овгтнууд бол тал нутагт амьдардаг байсан учраас байна. Хон хэрэг чинь өөрөө хэрэг шууч өөрөө дотор олон төрөл. Тэрний хон хэрэг гэдэг нь бол хамгийн том бөгөөд хамгийн ухаантай шуу. Хон хэрэг бол ер нь хүндрэлтэй ярьдаг л да эрдэмтэд. Хүний хэлийг сурч чаддаг ганц шуу гэж. Өөрөлд хүний үгийг давтаж хэлж чаддаг. Хон хэрэг утгаар нь хэлдэг. Хэрэг өлсөж ивэл өлсөж гин гэж хэлж чаддаг. Өөрөө өлсгөөрөө мэдрэмжээрээ. Тэгээд хон хэрэг чинь чон хоёр нөхрөлдөг. Хон хэрэг овгтнууд бүрт чон буюу борж байгаа овгтнууд нөхрөлдөг. Дээр нь хон хэрэг бол өөрөө нөгөө их уудам талд амьдардаг учраас том ан байгаа газрыг нэгүл чон зааж өгдөг, нэгүл хүнд зааж өгдөг. Агнуулаа цэгэн дээр нь өөрөө хоолдог учраас маш эртний шүтээд ирсэн овг. Хон хэрэг овгтнууд бол маш эртнээс тулаанч овгууд байсан. Яагаад гэхлээр тал нутагт учраас зүхтэж нуугдахын газар багтай учраас өмглөн далдлах нуугдах урлагийг маш их сайн эзэмссэн байсан. Тэр нь хүнүүгүй үеэс эхлээд хон хэрэг овгтнууд бол ерөнхийдөө Монгол төрийн хаад ноёдын хамгаалтыг хариуцдаг ийм овг болж ирсэн. Яг би нэг тийм юм уншсан байхгүй. Чингисийн байлдан дагуултын үеийн хэсгийг л уншсан. Хэрэг цэргүүд гэж байсан. Тэгээд би бодож ирсэн. За тэр нөгөө хон хэрээдийн цэргүүд байсан болоо да. Тэгээд танаас асуух юмсан гэж бодож байсан. Хон хэрээдийн дайчдыг ингэдэг Европ зүгийнх нь тамийн цэрэг гэдэг. Аз зүгийнх нь шөнийн чөтгөрүүд гэдэг. Хоёр үүрэгтэй. Нэгэнд хаад ноёдыг хамгаалах үүрэгтэй хаддаг. Хоёрт хон хэрээдийн цэргийн дайчдын үүрэг нь шөнийн тулаа хийдэг дандаа. Өөрөөр хэлбэл өдөр хоёр талын айрам тулалдаж харанхуй болонгод хүссэн хүсээгүй хоёр талын айрам амардаг байсан. Нөгөө ном сум тэрдээ байлдын үед. Энэ үед хон хэрээдийн дайчид шөнийн тулаанд орж эсрэг талыг унтуулахгүй шүнжин өмөлдөг. Алж ядаж ингэж. Тэгээд яагаад хон хэрээдийн хүүгүүдийг үлгийтэй байхад нь алгаж тийм айхтар хэлц үг бэ? Хон хэрээдийнхний хамгийн аюултай юм нь юу гэхээр манай төр оршин тогтнож ирсэн түүхэн төрийн тэргүүнэрийг устгах гэдэг оролдлого ялангуяа урд зүгээс маш олон дагарч ирсэн. Манай Монголын хаад ноёдыг төрийн тэргүүлж хүмүүсийг устгахын тулд хон хэрээдийн овгийн хамгаалагч нарыг давж гарах хэрэгтэй байдаг гэсэн. Хон хэрээдээс сонгогдсон хамгаа энэ утгаас их эртнээс үүссэн. Тэгээд төгсгөлд нь бол энэ манжи үед үүссэн алдартай үр дээ. Яагаад гэвэл манжууд яагаад хятад руу дайрсан тэр олон сая хүнтэй Монгол руу дайрч чадаагүй. Манж ар халах хоёрыг зааглаж байсан юм хон хэрээд овгтнууд байхгүй. Тийм учраас манжууд хон хэрээд рүү дайрч чадаагүй. Урагшаа орсон. Дараа нь хон хэрээд овгтнууд 2 дугаар богд ийм зарилгаар манжийн эсрэг бослог гаргасан. 3 жил тулалдсан. Эцэст нь ялагдахад 2 дугаар богд манжийн гарт амьдараа орохгүй гэж өөрийгөө хорлож өгсөн. Аав нь манай гүн саваа гэдэг манай хонгороо давгийн манай өгсөний өндөр өвгийн дэцэг уулын овоо дээр эцсийнхээ цусыг гойчтол тулдаад тэнд алуулсан. Манжи хаан толгойг нь таслаад очиход харамсч байсан. Энэ хүн миний цэргийн дэнжин байхгүй. Тэгээ Манжи хаан зарлиг гаргасан мэт. Хонгороо давгтнуудаас өлгөөдөө өгчүүлдэхгүй устгах гэж. Ингээ энэ нутгийг хоосолсон манай нутгийг энэ одоо хойдол ангар мөрнөөс урагшаа шандууны шаардл хүртэл нутгийг өлгөөдөө өгт өндөр настай хүртэл устгасан. Тэгээд тэр нутгаас дөрвж гарсан хүмүүсийг зааж өгсөн хүмүүст асар их алтан мөнгө ирэх юм шагнадаг байсан. Ингээд нутгийн хоослонгуудаа өөлд, дөрвүүд, борээдүүдийг нүүлгэж авчирт нутагт нь суулгаад эзэнгүү болсон. Манай 70-аад оны үед
Эренчин Бямбаевга манайд нэг удаа ирээд автоо юмэр сууж байгаа. За банзай би чам цайхан мэдээд уулна гэж. Яас гэж. 2 хонхрээд овгтай хөвсгөлд байна гэж. Манай уйлжсэн. Ашгүйдээ төв нутагтаа үлдсэн байна. Ерөөсө манайх ганц байдаг зүүн талд бол хонгороод овгтай. Энэ Бэрлэга судалгаанд байдаг Сүхбаатар аймгийн ёс төсөө шунд хонгороод овг байна. Энд чинь хонгороод овг штэ. Та микрофоноор хөдөлгөөрэй. За хонгороод овг штэ. Тэгээд манай хонгороод овгтнууд бол ингээд Туркменстан, Казахстан, ингээл Узбекистан гал ингээл Шинжаа уурлууд 4-д гарцсан. Хонгороод овгтнууд одоо бие биенээ таньдаг ганцхан арга байдаг. Энэ бол конгурэ гэж алдартай. Хонгорэ гэдэг дууг дуулдаг. 60 түмэн адууны минь алг нь хаа байна. 6 хошуу нутгийн минь тий ард нь хаа байна гэж. Конгурэ гэж. Энэ хонгор үр биш шүү дээ. Конгурэ гэж. Хонгорэ. Жаглангийн аваад уулахтаа алдаад би ч одоо газар нутгаа адуу малда хонгор үрээс асуудаг аав ээж гэж байдаг юм уу? Ийм тэнийг юм байж болохгүй шүү дээ. Тийм үү. Их сайхан дуу болсон шүү дээ. Энэ чинь Казахстанд ч дуулдаг, Туркменстанд дуулдаг, Туркт дуулдаг. Манай хонгороод овгтнуудын сүлдөө байхгүй. Яагаад 60 түмэн адууны минь алг нь хаа байна вэ гэж дуулаад байгаа юм. 6 хошуу нутгийн минь ард нь хаа байна гэж дуулаад байгаа юм. Яагаад тийм ээ 6 түмэн адууны хонгороод овгтнууд дайнд мордохдоо дандаа алдаг мортой морддог. Ижилсэж. Тийм учраас алдаг адуугаа нэгдэг. Нутг нь эзэнгүй болцсон учраас 6 хошуу нутгийн минь ард нь хаа байна гэж дуулдаг. Та нар хаа байна гэж дуулдаг. Энэ дуугаараа энэ Туркменстанд байгаа, Узбекистанд байгаа, Ар Монголд байгаа, Өвөр Монголд байгаа хонгоруудад бие биенээ таньдаг. Конгурэ гэсэн үг юм биш үү? Конгурэ гэж. Конгурэ. Энэ чинь гэж одоо бодолтой. Төрүүлсэн үр хүүхдээс адуу малаа сургалдаг. Төрсөн газар нутгаа сургалдаг аав ээж байх уу? За та 1985 онд Даяар Монгол одоо хөдөлгөөнийг анх байгуулж байжээ. Тэр он жилүүдэд одоо Даяар Монгол гэдэг хөдөлгөөн байгуулж болохоор он жил бол биш шүү дээ. Энэ хөдөлгөөн яг цаг бол нэлээ ирсэн байсан үе шүү дээ 85 он чинь. Энэ хөдөлгөөний чинь шоронд байгуулсан юм аа. Хэдэн танхаа та хоригдож байхдаа байгуулсан юм уу? Шудраг ёсны төлөө Даяар монголчуудаа нэгтгэе гэж. Яг тэгвэл би одоо энд харуулна л та. Намайг шоронд байхад ном уншлаа гэж ташуурдаж зоддог байлаа. Ном уншлаа. 80 хэдэн онд юм бэ? 80 хэдэн онд шүү дээ. Нэг шорон шүү дээ. Одоо энэ арчилсан намын дараа содон зундын эрдэнэ мэрднэ гэл бид нар ч одоо шоронгийн хамууд шүү дээ гал хамууд шорон цуг байлаа. Тэгээд Монголын шоронд ном уншлаа гэж зодуулдаг. Энэ шудраг ёс гэдэг юм тэр үед ягаад гэвэл шоронд одоо шашны ном уншсан хэрэгээр орж ирээд хоригдож байгаа олон сайхан хүмүүс байна. Хориод зохиол бичснийхаа төлөө хоригдож байгаа олон сайхан хүмүүс байна. Тийм учраас бид Даяар Монголоор нэгтгэсэн шудраг ёсныг байгуулна гэж энэ хөдөлгөөнийг байгуулсан. Шоронд байгуулсан хөдөлгөөн. 5 залуус байгуулсан. Энэ цагийн уртад 4 ам үргэлжсэн. Зарим нь гадаадд, зарим нь Монголд үлдсэн би. Тэгээд бидний дэмжлэл гарч ирээ шууд эхэлсэн. Ингээд шорон ном уншдаг болгохын төлөө яваа. Дараа нь Монголын газар нутгийг Оросоос үйтгэж байна. Энэ Орос цэргийн ангул ингээл одоо танк маань хүн зэвсгэрээд бэлчээрийг тарлагдаж байна. Уурхаанууд Монголыг сүйтгэж байна. Оросууд энэ Монголын газрын хөрсийг төл энэ уурхай ашиглаж байгаа бол мөнгө төлгөл бид нар чинь шаардаад эхэлсэн. Эннийхээ төлөө ч нах юм зөндөө та бичсэн юм аа үзүүлж. Түрүү надад үзүүлж ирсэн. Энэ одоо байна л та энэ миний нөгөө одоо энэ тэр үеийн нах ямнаас одоо надад өгсөн албасны хариу байна л да энэ байна. Нийгмийн аюулаас хамгаалах яамны засан хүмүүжүүлэх хөдөлмөрийн байгууллагуудын удирдах газрын дарга хошууч генерал Судлам намын хорооны нарийн бичгийн дарга хошууч генерал Банзагч нар Хонгорын Энхбатад хариу өглөө гэж ял эдлэгчдэд анх хувийн номтой ирвэл хурааж авахгүй уншуулж хэрэглүүлж байх талаар үүрэг даалгавар өгч тодорхой ажил зохиолж байна. Сонин хэвлэлийг захиалж байна. Энэ асуудлыг тавьсан Энхбатад баярлалаа гэдэг ингээд тухайн үед бүр төрийн төв хэвлэлүүдээр хэвлэгдэж байсан. Тэр камер л аа. Энэ ингээд ийм материал гэдэг төрийн төв хэвлэлээр хэвлэгдэж байсан. Тийм. Одоо тэгээд энэ байна л да. Одоо ингээд эсвэл над руу харуулаад барьчих та. Тэгэхээр л бол. Энэ үе чинь энэ асуудлаар бүх 20 ангиудад асуудал явууллаа. Ингээд одоо ном уншуулдаг болголоо. Тэ ингээд сонин хэвлэлийн цагаад хувийн номыг чөлөөтэй оруулна. Ингээд жишээлхэд би Монголын шорон ном уншдаг болгож байсан. Өөрөө үл би ном уншныхаа төлөвгүй мөн ч их задулсан дөө. Цустайгаа ойлдож мөн ч хэвцсэн. Ном уншлаа гэж. Одоо бол чөлөөтэй өстэй. Одоо бол ном чөлөөтэй болсон. Гэхдээ энэ ажлыг бид нар анх хийжсэн гэхэд хүн үнэмшигтүүл хэцүү л дээ. Ягаад гэвэл эн чинь бас л нөгөө хүнийхээ эрхийн төлөө. Тэгээ одоо энэ миний нөгөө
бид нарын газар шорооны төлөө тэмцэжсэн. Нааша харуул. Та над руу харуулаад. Газар шорооны төлөө энэ одоо 90 онд лууны арилын дайтай газар нутаг сүйрч гэнэ гэж. Миний Монголын газар нутгийг Оросоо сүйтгэж байна. Урагшаа сонины орон тооны бус сурвалжлагч Б Энхбат. Тий. Тэгээд ингээд газар шороо ингээд сүйтгэж байна. Тэ Монголын хөрсийг ингээд сүйтгэж байна Оросууд. 90 онд очижсэн. Өөрөөр энэ үед газар шороогоо хүмүүс дуурчсан хүмүүс цөөхөн штэ. Ер нь цөөхөн гэж байгаагүй штэ. Яагаад гэвэл тэр үед Монголын газар шороог сүйтгэжсэн ганц улс байсан Оросууд байхгүй юу? Таныг одоо 85 онд 80 онд шоронд хоригдож байхад Баогийн лавг сурангуй загтлаар харилцаж танд зориулж шүлэг бичиж явуулж исэн гэсэн. Та тэрийг аваад ирсэн байх шиг байна. Тий. Та бидэр сонирхуулаач. Баогийн лавг сурангуй таны багш шүү. Миний ерөөс онгон багш л та. Би лавг суран багшийг арт түмэн танигдаагүй шахуу байхад нь шаварсан хүн. Тэгээд олон жилийн хүний үгээр яв. Ер нь энэ зурагт үзэж байгаа хүмүүс нэг юм хэлгээд багш гэдэг чинь нэг сонио ойлголт өгдөг шүү. Чамда тоо үсэг заасан одоо техник ашиглахыг заасан хүмүүсийг багш гэж хүмүүс ойлгодог. Би бол багш гэдэг хүнийг юу гэж ойлгодог гэхээр надад таалагдаад би тэр хүнээс сурах ёстой юмаа сурах гэж дагаж шавилж тэр хүний сайн сайхныг эзэмшиж өвлж авч байгаа чадвараагаа бол би тэр хүнийг багш гэж ойлгодог. Өөрөөр багш гэдэг бол чи өөрөө энэ хүнээс би ийм сурах ёстой юм байна гэд хүнийг шүтэж дагаж тэр хүний эрдмийг өвлж авах чадвар чадчихвал багштай болно. Тэгээд чиний асуултанд хариулахад үнэлтээ намайг социализмын шоронд байхад лавсран багш байна. Тэр үеийн халахын шоронгийн домог болсон одооныхоор бол Ворцкон гэж нэрлэгдсэн цэвний ламсран гэж харал ламсран гэж бандрагчийн квартал зориулв гэдэг. Энэ бол одоо социализм үед хэвлэгдсэн шоронгийн сонин. Ялтнуудад хүмүүжүүлэгч гэдэг сонин байна. Энэ одоо хэдэн оны сонин байна? Нахын амны засан хүмүүжүүлэх хөдөлгөөний байгууллагын удирдах газрын сонин. 87 оны 11-р сарын 7-ны октябрь баярын өдрөө. Тий. Тийм байна. Агуу их октябрь социалист төвсглийн 70 жилийн манд. Хамгийн гол нь нийгмийн аюулын сонгуулийн засан. Өөрөөр шорон гэдэг засан хүмүүжүүлэх газар гэж нэрлэдэг байсан. Энэ сонин дээр байдгийн чин сэтгэлийн загтал гэдэг. Энэ бол их гоё найргал байдгийн. Би энийг одоо уншихаар хоолой зангираад идэх юм аа. Айгуу хэцүү. За энэ ерөнхийдөө бол байна ийм л байгаа юм л да. Өөрөөсөө болж алдсан эрх чөлөөгөө өршөөл ухаарлаар буцааж авахдаа уулын салхи шиг дураараа уйлсан дуулсан зоргоороо бүдэрсэн гэж шоовдорлохгүй бүлээн хормогоо дэвсэж тосох амьдрал чи сайн байна уу гэж ахиж чалих цаг ирлээ гэж өөр шонгоос улгаж байгааг хэлж байгаа шүү дээ. Сайхан гэж ээжээсээ сая төрөх шиг эхлэх эрх үүрэг оногдлоо сайхан гэдэг. Энэ бол их урт цагтлоо энийг би бүрнээр унших гэвэл байна их хамгийн сэтгэл төрсөн ер нь энэ маш олон мөр байдаг л дөө. Одоо жишээлхэд ийм байна л да. За энэ хэсгийг уншиж л да. За би дундаас нь товчлохоос ухаарл гэмшилд нялхарсан биеийг чинь уулсын өндөр алтан хангай дүшин ухаан бодолд чинь буусан сүдрийг урсгал түргэн туул онон туул угаан алдаа оноо бүхнийг чинь ард түмэн тэгшлэн аглаггүй үний явахыг амьдрал чам тушаана. Энэ сайхан орондоо хэм болохоо үзүүл ижээ аав хоёртой хүүн болохоо харуул өрөө ядал тэ төрүүлээд өөрийгөө дуустал чамайг өсгсөн цагаан сүүнээ хариу энэ болно. Өөцөн чинээ байх чинь илчилсэн өлгий живхийн хариу энэ болно. Арайчтай миний хүү ийм болмоор үүсэн гэд асуурах нулимсаа ханцуудаанууд унгаасан аавын халуун сэтгэлд хариулах хачин энэ болно. Хагас нь эзгүй өнчин дэрэн дээр ханиа хүлээн хөрвөж цадиг алдаж бусдад бүсээ соллаагүй цагаасаа уртаж бууралтаж үлээсэн хань ижил нинжин сэтгэлийн хариу энэ болно. Аав хэзээ ирэх вэ гэж аагүй отлоо шалгааж айлын хүүхдийн жаргалд аминдаа бас атаархан хайр гуйсан үрий чинь нулимстэй нүдэнд хариу энэ болно гэж ирээд битсэн энэ мундаг загтал байдгийн. Хамгийн гонигтай нь би энэ загтлыг 30 жилийн дараа болсон. Тэгээд би яг хөө багштай би таны загтлыг 30 жилийн дараа ойлголоо гэсэн чинь багш маань ойлгосныг юм да гэж хэлсэн. Ойлгосон. Гэхдээ яг амьдрахт нь ойлгосон. Энийг би сүүлд яг арт түмэндээ бүтнээр нэг хүргэнэ. Би нэг уншихаар хоолойж ихтэй нулимс цэлгэнүүд ерөөсө болж өгдөггүй. Нэг юм байдгийг. Тэгээд миний багш чинь юм штэ. Энэ одоо байна. Одоо манай багшийн анх надад дурсгаж байсан зургуудын нэг. Залуухан байна да. Энэний ард дээр нэг юм үг байдгийг. Бандрагчийн хотод гээд хүчрхэг уран бүтээлч болохыг чинь бос хүн явахыг чинь багш байхыг хүснэ Баогийн лавсран гэж гарын үсгээ зурсан. Хүн явахыг чинь багш байхыг хүснэ. Хүн явахыг чинь хүн явах гэдэг нь аюу агуу соёл.
хүн байх гэдэг бол агуу соёл. Ер нь өнөөдөр хүн байж чадж байгаа нүггүй юу гэдэг дэсээр авч үзэхэд хүн байж чадж байгаа хүн бол Монголыг авч явна. Тэгээд хамгийн сүүлд багш маань надад энэ номоо дурсгасан сүүл төвлүүлсэн. Энэ номон дээр болохоор нэг ийм айхтар үгдсэн байлээ л дээ. Энхбаттаа гэд үдсэн уншсан гэгэрсэн сэтгэлээр өнөөдрийг сэрэтүгэ гэж. Тэгэл би бүхнийг орхиод сайхан хээр гараад мал маллаад аваа өгдөг амьдрыг гэж бодчихсон чинь өөрөө ирэхгүй бас ард түмний өмөрс үгээ хэлж өнөө хөдөлгөөнөө явахаас өөр аргагүй багшийн захиас бол хууль багшийн үг бол хууль алдахгүй аавын хүү гэж байдгүй алдсан бүдэрсэн хөлөгмөр алдсан аав хоёрыг бол твслэх хэрэг байхгүй ягаад гэвэл бүдэрсэн хөлөгмөр бүдрэхгүй тавих боломжгүй алдсан аавын хүү ахиж алдаагаа тавтахгүй амьдрах боломжгүй алдаагаа давтаж явбал хамгийн буруу зүйл. Тэгээд хүн болгон өөрийн замтай бийдэж итгэдэг, өөрийн хувь тавилантай, өөрийн замаар явах хэрэгтэй. Миний зам бол үндэсний үзлээ хамгаалах, өнцөрх үзлээ хамгаалах, түүх соёлоо хамгаалах. Энэ л зам миний зам. Үндэсний үзэл гэж юу юм бэ? Та давчхаа л дээ. Үндэсний үзэл гэдэг бол ерөөсөө ийм эцэг өвгөөс надад өвлөгдөж ирсэн хөв соёл, миний үр хүүхдэд өвлүүлж үлдээх хөв соёл хоёрын нэгдлийг л үндэсний үзэл гэж байгаа. Эх оронч хүн гэж ямар хүн хэлдэг? Эх оронч хүн гэдэг бол бас үндэсний үзлээс арай өөр. Үндэсний үзэлтнээс арай өөр. Дээд түвшний ойлголт. Үндэсний үзэлтэй болж иж эх оронч болдог. Үндэсний үзэлтэй болж иж энэ юмыг хамгаалах ёстой гэдэг зориг суусан учраас тэрний төлөө амиа өгөхөөс буцахгүй болж өөрдөг. Тэгэхээр үндэсний үзэл чи эхлээд өнцөрх үзлийг дамждаг. Өнцөрх үзэлтэй болж иж үндэсний үзэлтэн болно. Үндэсний үзэлтэй болж иж эх оронч болдог байхгүй. Энийг дамжиж гарна. Дамжихгүйгээр юу мэдэхгүй юмыг хамгаалж амиа өгөх хүн байхгүй шүү дээ. Тэгэхээр үндэсний үзэл гэдэг нь ерөөсөө ээжийн сүгээр амталж анх мэдэрдэг. Тэ? Эцсийн амьсгаа авталж чамтай цуг байдаг. Тэ? Тэр ариун бүхнээ, сайхан бүхнээ хамгаалах гэсэн тэр мэдрэмж, тэр агуу хайр. Үндэсний үзэл, өнцөрх үзэл гэдэг нь ерөөсөө хайр. Битээрийн нэвтрүүлэг завсарлах төгт болсон байна л да. Тэгэхээр би танаас нэг асуулт асууч. Би сая таныг шоронгоос гарч ирээд хамгийн их гайхширсан юм чинь Монгол ирчүүд хайцсан бэ гэдэг үг байсан байх гэж бодсон. Таны нөгөө Facebook мөнгөөс анзаарагдсан байхгүй. Монгол ирчүүд хайцсан байна. Харин тий яагаад тэгэхээр өнөөдөр ийм болчихлоо. Жинхэнэ Монгол ир хүн ер нь их ховор болсон байх шүү. Их ховор болсон байна. Жинхэнэ Монгол ир хүн гэдэг чинь бол алдаагаа засч чаддаг, ханиа хайрлж чаддаг, эх орноо хайрлж чаддаг, огт төвгүүдээ хамгаалж чаддаг, тэ? Тэднийхээ өмнөөс юу ч хийхээс буцахгүй зоригтой байж чаддаг энэ хүмүүс л байгаа юм л да. Гэтэл ийм хүмүүс өнөөдөр их цөөхөн болчих. Үрээ хамгаалж чадахгүй, тэр дундаа охин үрээ хамгаалж чадахгүй, огтоо хамгаалж чадахгүй, эмэгтэйчүүдээ хамгаалж чадахгүй хүмүүс эх орноо яаж хамгаалах? Тэгэхээр чин тэр эмэгтэй хүнийг ойлгодгүй л эр хүн. Ер нь эр хүний чинь ганцхан юмар хэмждэг шүү дээ. Зэрлэг амтд ялах хүүхэд эмэгтэй хүн хоёр айхгүй хажууд нь эргэлдэж дагаж явж чадж байгаа хүнийг л эр хүн гэдэг байна. Гэтэл зэрлэг амтд үргээд ялах хүүхэд уйлаад эмэгтэй хүн ирэхэд байгаа хүн бол эр хүн биш шүү дээ хажууд нь. Тэгэхээр тэр энэ гурван төрөлд нэг итгэл төрж байна та. Энэний дэргэд байхад аюулгүй гэдэг. Энийг төрүүлж чаддаг хүнийг л эр хүн гэдэг. Яг үнэ. Хажууд нь байхад аюулгүй. Тий, хажууд нь байхад аюулгүй. Тэр хүнийг л эр хүн гэдэг. Би тэгжил ойлгодог энэ миний ойлголт шүү. За, хоёулаа төр завсарлаад цензургүй яриа нэвтрүүлэг дахиад үргэлжлэнэ. Айгу нөр. Цензургүй яриа нэвтрүүлэг үргэлжилж байгаа. За, нэгэн хэсэг таны ном энэ нийгмийг дөргөөжилээ. Захиалах таллаг гэж ном. За, энэ ном одоо ер нь худалдаанд байд юм уу? Захиалах таллаг 6 бот үү? 6 цуврал 24 бот гарах ёстой юм. Уулын захиалах таллагыг бичсэн юм чинь бас их сонио хүн их муухай амт штэ. Би түрүү хэлсэндээ Лодонгийн төдөө гэж миний нэг мундаг багш байдаг. Одоо Монголын ард. Багш маань би ч нэг ажил хийж мэдхгүй үнэн зөвөнд ажиллаж байхдаа сэтгүүлч ухаантай. Тэгээд өглөө нэг 11 цагийн үед ирэл нэг 2 цаг үед хаяа яваад. Тэгээ нөгөө яс цаг барьдаг төр өдөржсэн намын сонин
Тэгээд төдөө багш нэг өдөр дуудаад тэгэхгүй юу. Өнөхөр мөн ном бич. За багшаа гэсэн чинь сарын дараа шалган шүү гэд. Тэгээд би 14 хоног таны явцсан. Нэг 14 хоног нэг өглөөний шуурхай дээр орсон чинь ном бэлнэ үү гэж. Өө багшаа бэлэн гэж тоочихгүй. Тэгээд сарын дараа багшаа урах гэж би өөрийнхөө амьдралаар тоочих. Нэгдүгээр дэвтэрийн өв залгамжлал биччихээд сарын дараа багшаа урах гэж бариад орохгүй гарч үлээ. Багшаа уул нь манай багшаа ухаан бол ном бичгээ суулгачихвал энэ 8 цаг ажил дээрээ байна. Өдөртөө ингээ номоо бичээ сонлоо гэж бодсон юм шиг байлээ л те. Тэгээд гар бичмлээ барин ингээ нэг муухан ороосон ийм гар бичмэл бариад орсон чи багш ингээ хардсан. За хэвлэх хөлтөр аваачаад өгчих гээ. Тэгэхээр би гайхангуудаа сквотер хэвлэх камерууд дахиад орсон чинь дараагийнх нь руу дахиад чи гармаагаа төрийн шагналт ийм гоё бичгийн цаасан дээр бичгийн машинаар зах тэр үеч ямар компьютерээс биш. Ийм гоё алтны тухайл нэг арман байсан да нэг армаана хэвлж өгөөч гээ яриа сууж. Тэгээд би хаалгаар нь багшийн ууллагч төдөө гайвуулсан миний гар бичмлээ шургуулд хийчихсэн. 7 хоногийн дараа ажил дээр гүйж авсан чинь нөгөө хүн хэвлэх коммунитийн дарагч чинь багшийн өрөөс гарч иж гэсэн хөөе залуу дууд чиний анхны ном уу гэхгүй юу. Тэгэхээр тийм гэсэн чи яасан мангар хөөхтөө яасан гэсэн чи анхны номоо хэвлүүлж байгаа өдөр болгоно нэг шил гожин бариад миний өрөөний үүдийг зогсож идэв гэхгүй. Тэр би гайхаад юу гэнэ гэсэн чи за тоглосон. Анхны ном юм бол өмнө үг хийлэг. Тэгээд баярлаад хэвлэх гэж гин гэж бодонготой улсын хурлаа засгийн газар орноор дахиад орлоо. Багшаар лавгсар багш засгийн газар. Одоо төд багш хэвлүүлж өгч ямар та үг хэлэг. Тэгсэн чинь лавгсар багш энэ ах хоёр чадар тоглоос алдсан. Би очил багшаа би нэг ном биччихсэн хэвлүүлж өгсөн. Сонио хэвлүүлд бичээмээ ихтгэр ном болгож байгаа мөг тоодгүй. Үгүй багшаа 10 ном бичсэн гэлсэн чинь нилээн шатар тоглол сууж байгаа дараа нь дуусаад тэр өмнөх үгийг бичсэн байдгийн лавгсар багш. Тэгээд анхны ном маань хэвлэгдсэн байхгүй. Тэгээ би тэрэнд их баярлдаг юм. Өв залгамжлагч нэртэй хэвлэгдсэн юм. Тэгээд өв залгамжлагчтай номныхоо дээжийг төдөө багш төгсөн чинь багш чинь манай багш чинь нямбай хөлтэй. Уулын чи их гайгүй ном биччихэ. Тэгэхээр номныхоо нэрийг өгч чадаагүй байна гэхгүй. Номныхоо нэрийг өгч чадаагүй байна гэхээр бодоод тэгээд дараа нь 2 дугаар дэвтрээ биччихээд хэдэн найзуудтайгаа нэг баарн сууж байгаа. Номын нэр хайгаал одоо багш тэгсэн чи гой нэр өгөх гээд. Тэгэл тэр үе чэд модонд орж ирсэн. Тэгэл захиалга тарлага гэж нэрлэлсэн чинь энэ нэрээр алдарсан. Ер нь манай ахмадууд бол хэлдэг байхгүй. Муухай нэртэй сайхан ном гэж. Нэр нь их муухай ном. Түүнээс их сайн. Би энэ номоор юу үзүүлэхийг хүссэн гэхлээр миний багын мөрөөдөл байсан. Энэ Монголын Мондөг эрдэмтэн Эренчин Бямбаяуга уулны хийх гэж оролдож чадаагүй. Би энийг хийчихсэн гэж боддог байхгүй. Эртний Монголын түүхийг заан залуудаагаараа гаргаад чулуун. Тэгээд 20 дугаар зууны Монголын түүхийг өөрийн туяагаараа гаргаад голд нь холбоод тэр 2000-ын хүү нэгдлийн үеэс эхлээд өнөөдрийг хүртэлх Монголын түүхийг холбох гэж эхэлсэн. Тэгээд өөрийн туяагийнхаа өмнөхийг Сандаа амбан нөгөө заан залуудаагийнхаа үргэлжлэлийг ихнүүд би яг энэ шиг хүнүүгүй үеэс эхлээд 21 дугаар зуун хүртэлх Монгол төрийн хамгаалтын систем энэ Монгол төрийн өндөр ухаантай мэрэгтэй хамгаалж ирсэн Монгол төрийн тэр одоо дэлхий гайхаад байдаг ёс заншлийн тухайл өгүүлхэмсэн гэж үссэн. Ерөнхийдөө хүмүүсийн сонирхлыг хамгийн их татдаг юм нь юу гэхээр би 90 оны арцлсан хувьсгалд оролцож байсан хүн. Яг энэ бужигнааны үе дунд байсан учраас миний амьдрал чи энэ цаг ихэнх нь нөгөө миний өөрийн амьдрал гардаг, миний багш нарын амьдрал гардаг, миний аавын амьдрал гардаг учраас хүмүүст их ойрхон очдог. Зүгээр тэгтээ Беренчин багш үг гэдэг юм залуудаа хамаагүй их юм бичиж хөвлүүлчихэд өтөлсөөний ичүү гэж. Одоо бас зарим юм уншихаараа жоох ичдэг. Ер нь бол энэ номыг гүйцээх сонирхол байгаа. Гэхдээ өнөөдрийг хүртэл энэ ном чинь ингээл яг одоо тэр энэ номны 99 онд хэвлэгдэжсэн бот дээр байдгийн. Тэрийг ахиж ерөөсө хэвлээгүй юм лээ. Тэр эх орон дээр ирэхгүй хөлөрд. Тэрэн дээр тийм өгүүлэр үлээ л дээ. Банк тампор. Баяжиг бол банк тампор гэж. Энэ арчилсан холбооны лидерүүд ярьж байгаа байхгүй. Банкны хуулийг батлаа баяжиг бол бид банк тампор болох хэрэгтэй. Энэ бодлого ерөөсө 90 оноос хойш өнөөдөр хүртэл хэрэгжиж явж байгаа байхгүй. Өөрөөр та одоо захиалга талгаа дахиж хэвлүүлвэл хүмүүс яг одооны нийгмийг төлн тарна да. Яг харна. Яг харна. Тэгээд дахиж хэвлүүл одоо. За чоны хүү. Наад чоны хүү гэж болохоор төдөв багш редакторлсан. За тий төдөвгөө редактор. Хамгийн гонигтай миний чоны хүү хятадын зохиолч намайг гямданд байхад чонон сүлд гэдэг ном болгоод жоохон дэлгэрүүлээд өвөрлөгч маягийн хятад маягийн юмуд хавцаргаад ийм том мормон болгоод 3 янзаар хэвлэлсэн мэт. Нөгөө яг миний хэвлсэн чоны хүүхдийнх гэж хэвлээд энэ байна л да. Дараа нь арай том болгоод тэгээд тэрийг нийтих гээд дараа нь улс төрийн хүрээнд тэгээд ингээд болгоцсон. Миний чоны яг бидний чонон сүлд ч одоо 35 оронд хэвлэгдсэн. Чонон сүлд бүгдийн шилдэг ном болсон шүү дээ. Бүх үйл явдал миний чонон хүү дээр байдаг. Тэр жишээлхэд
хятадуудаас цугтаагаад Монгол хятадын хэлд орж ирчээд нэг чон цогноогоо суугаад байдаг. Гэтэл эн чинь яг үнэн чанартай Дандар Баатар халах гол чон агнах гэж хөөцөлдөж байгаа. Тэгсэн нөгөө чон цугтаан гутаа Монгол хятадын хэлийн хооронд ороо зогсцсон. Дандар Баатар уурлаад чи битэр хойд насандаа уулзсандаа гэд дэвсэлж ирсэн. Нөгөө чон цугтаан хэлийн зурвсруу буудаж болохгүй. Тэгээ тэр түүх штэ. Яг миний номдэр гардаг жоохон өөрчлөлт бичсэн. Тэгээд тэр нөгөө өвөр Монголд энэ амьдарч байсан монгол хэлтэй хятад болохоор тэр зохиолыг философийн миний гаргаж ирсэн философиг эсрэг тал руу тавиад зурсал бүхэл хятад үндэстний аврал гэдэг утгаар ер нь бол энэ миний чоны хүүдэрч гардаг энэ хятадд ийм байдаг юм л да. Ер нь хятадын өндөр удирдлагуудад бол зурсал бич тэгж их ашиглаж монгол ихээс төрсэн хүүхдүүд хятадын төрийн томцоол болж гарч ирсэн түүхүүд маш их байдаг байхгүй. Өөрөөр хэлбэл авгат ирнэ Монголоос хулгайлсан охиноо гэртээ байлгаж эмэгтэйг жирэмслээд чоны хүү номны чинь тухай энэ ард дэлгэцэн өгсөн байгаа бох тий. Энэ номны энэ одоо хавцсны чимэг зургийг төдөгөө зурсан гэж үнэн үү? Үнэн үү? За энэ талаар юу дуурахгүй яашиг юу ч дуурайд яах вэ? Үнэн хамтраа зурсан юм уу? Энэ номыг бас дахиж хэвлүүлвэл их сонин санагдаад байхгүй да надаа. Тэгэхдээ энэ чоны хүү баримт дармаа. Тэгэд олон хүн яадаг хулгайч гэдэг юм аа. Хүний бүтээл ашиглалаа гэж. Баримт зохиолч нэг юм зовлон байдаг байхгүй. Болсон явдлыг хэн нэгэн хүн өмнө нь өөр зохиолоор гаргасан байвал тэрийг ахиж хэрэгэлдэг. Гэхдээ баримт зохиол байдаг ганц давуу чанар юу гэхээр тэр хүний тийм зохиолын төддөгөр хуудаснаас авлаа гэдгийг л ардан заавал хавсрагсан байх хэрэгтэй байдаг байхгүй. Гэтэл энийг ойлгодгүй хүмүүс инхот энэ баахан хүний зохиолоос юм авцсан. Тэр чон тохиолж байсан гайхамшигтай төгүүдийг ярьсан хүний дурсамжаас хэвлсэн сонин дээрээс та өөрөө чон хочтой тий. Би ганцаардмал чон хочтой. Тий, ганцаардмал чон хочтой тий. Ер нь бол тэг хочоо хамаагүй улс төр чөнд өгж болохгүй шүү дээ. Нэг улс төр чөнд өгцсөн байлээ шүү. Тий, яг энэ социализм үед ийм эрдэстийн гэмтрэхтэн тогтоох гэдэг мод 80-аад оны үед Монголд орж ирсэн. Тэгээд эрдэстийн гэмтрэхтэн тогтоолгож байгаа хүнийг бол заавал хочийн давхар явдаг. Тийм учраас зөвхөн 10 жилийн өмнөх явдлыг санаж байгаа шүүх хурал дээр эхлэхэд шүүгч намайг хочоо хэлгээд би гүрийгээд хоч хэлэхгүй гэд энэ олон хүн байна, шавнар байна, авгаа хүүхэд байна гэхэд заавал хэл гэж байгаа хэлүүлсэн. Тэгээд нөгөө гавьяат болдог амны жадан баг гуан өгсөн материалыг за таарч байна гэж. Өөрөөр архиваас гаргасан материал. Би болохоор тэр олон хүний өмнө тэр телевизийн камерын өмнө хочоо хэлэхгүй санаатай гүй гэ. Тэр сонин мэн дээр байдаг. Сунгчин бас чонтой байх шиг харагдсан шүү. Яг миний үгийнхаа. Таны биш юм уу? За. Энэ харин энэ дүүл чоноо байгаа шүү. Харин тий би хараад байна л да. Энэ хэрэг. Та штэ. За хоёулаа одоо ингээд хятад руу та сая өөрөө хараагаад орчлоо. Гэтэ би таныг ингэж боддоо штэ. Та бол Па Монгол үзэлтэй хүн. Па Монгол гэдэг номоо сая энд авчирсан байсан тий. Тэр номыг чинь бас 20 хэдэн жилийн өмнө би уншиж байлаа гэж. Сая харсыг сонирн байна л та. Энэ номыг одоо манай монголчууд баг мэдхгүй дээ. Нармай Монгол гэж энэ айхтар ном байсан юм аа. Дөнгөж сэтгүүлж болсон залуу хүүхд би одоо уншаал гэл гайхчихсан. Одоо эргээд харсыг сонирн байна л да. Одоо яг энэ номон дээр тухайн үед жоохон бүдүүлэг юм шиг шууд бичсэн юмнууд одоо яг байгаа хөөхгүй. Одоо бид нар энийг 30 жилийн дараа ойлгож байгаа хөөхгүй. Энэ номыг одоо та дахиж хэвлүүл. Энэ айгүй чухал ном. Надад бол энэ номоо хэвлүүлэх сонирхол их байдаг. Санхүүгийн асуудал байна тийм. Мөнгө олдох юм бол би өстэй хэвлүүлж чадаагүй битсэн маш олон тохиол шүү дээ. Одоо тэгээд яриа. Одоо би энэ за хойд дүр гэдэг ном шоронд тогтоо гаргасан. Би одоо энд нэг танай нэвтрүүлэгт анх би энэ гар хүчнэлийг барьж орж ирлээ. Би зөвхөн гараар авч тийм үү та одоо? Энэ яг компьютер дээр сүүлд нь явсан. Анх би одоо барьж орж ирж байгаа. Энийг би олон жилийн өмнө телегач актив чадраагаад би үзүүлж байсан. Монголчуудын монголчуудын үндэсний уламжлалт тоглолт урлагийн нэвтрхий тойл гэж. Та чи ягаараа хоолны ном бичиж. Би ийм юм аа би ч одоо их сонин намтартай байна шүү дээ. Онгоцноос шүхрээр үсэрч явлаа. Оросд суралцж явлаа. Та орос хэлний баг гэрийн багш байсан юм шүү. Би бас нэг тийм орос хэлний гэрийн багш хийж явлаа. Зодооны урлагаар бол бас их алдартай явлаа. Ер нь миний шавнар бол голдвол ардан тулааны хүмүүс байдаг. Одоо жишээлхэд тэгээд би танай нэвтрүүлгийн мялаа гэж бодож анх удаа энэ гар хүчлээ монголчууд таруулж байна л да. Энэ бол монгол төмний ноу хав. Миний өвгдөөц байна дэлхийг эзэлсэн эзэн төрнийг 3 та байгуулж явах та
дандаа л нэг алсан ядсан ярьдаг. Оюуны гайхамшигтай соёлын бүтээс арт хүн байхгүй. Өнөөдөр монголчууд гадаад байгаа монголчууд маш олон юмыг ойлгох хэрэгтэй. Адгийн наадах нь энэ төрийнхаа далбайг хардаа. Энэ соён. Өнөөдөр дэлхийн 200 гаруй улс дотор төрийн далбайг болсон байхгүй. Гэтэл алтан номын үсэг залсан төрийн далбайтай бол ганцхан Монгол байдаг. Энэ чинь номын үсэг шүү дээ. Энэгээр чинь ном бичдэг. Хүний нэрийг бичиж болно. Алтан номын үсэг. Дээр нь энэ бол өнөөдрийг хүртэл хүн төрлөختөн Монголын гүн ухааныг ойлгодог байхгүй. Монголчууд ч өөрсдийн гэсэн гүн ухааны задаргаа энэ соёмн дотор байж идэг. Монголын гүн ухааны задаргаа. Тэгэхээр Монголын гүн ухаан, Монголын бичиг соёлын энэ гайхамшиг энэ үсэг чинь энэ төрийнхөө далбаан залаад. Бус улсын далбайг хараарай. Нэг бол хоёр толгойтой бүргэд, нэг бол АК, нэг бол сэлэм ингээд гачингач юмнууд идэг штэ. Гэтэл алтан номын үсэгтэй одоо гадаад байгаа монголчууд би бол өнөөдрийн нэвтрүүлгээр нэг юм уриалмаар байгаа байхгүй. Монголын арт түмэн шинэ үеийн та нар соён бүсгээс сурцгаа. Энэгээр ядаж нэрээ бичиж сур. Энэгээр уншиж сур. Энэгээр чинь бичиж үлдээс өвгдөөч чи асар их соёл байна. Тэр битэл хадураал явчлаа. Манай монголчууд ч юм шүү дээ. Тэр яг ном соёлоо 9 эрдэнэр шигтгэж тэгж их хүндэлдэг тийм арт хүн байхгүй. Манайхны зүгээр л дайнч байлдаанч алуурчин талуурчин явсан гэж эндүүрээд хүн төрлөختний ориглол энэ соёлын ориглол бичиг өсөв. Өнөөдөр Хятад, Япон, Солонгос энэ төр бүдүүлэг арт юм шүү дээ. Яг гэвэл монголчуудын 2300 жилийн өмнө хайсан, орхисон дүрс үсгээс салаагүй байна. Авийн үсэг гэдэг бол энэний дээд түвшин байхгүй. Оросууд ч өөрсдөө авийн үсэг зохиож чадаагүй. Тэгтэл монголчууд анхны өрөөм буюу тамга авийн үсгээс зохиосноор 12 удаа авийн үсэг зохиосон. Өрөөм бичиг, худам монгол бичиг, дөрвөлжин бичиг, соён бичиг, тод үсэг гэл ингээл нэрлүүлээ те. Авийн үсгийг зохионо гэдэг бол гайхамшигтай урлаг байхгүй. Авийн үс. Дээр нь байна монголчуудын бүтээсэн соёл эрдэм монголчуудын түүхийг өнөөдөр түүхгүй арт хүн өөрсдийн түүх болгох гэж оролдож байна. Тэгж байна. Оросууд манай түүх гэж, Гяттууд манай түүх, Солонгос манай түүх. Казахстанууд манай түүх гэж. Казахстан манай түүх. Түүхгүй арт хүмүүс бидний түүхийг авах гэдэг хахад түүхийн өвлсөн үр хүүхэд нь өвөгдөөж байгаа түүхийг мэдэхгүй сууж байна. Би одоо албаар мэдүүлэхгүй байна л. Тий, дахиад би буудан энэ Монгол хоолой ярмаар байна. Гэхдээ за одоо Монголын нэгэн үеийнхэн энэ Баабрын нүүдэл суудлал гар золд гэж энэ номоор хүмүүжсэн. Монголын нэгэн үе. Энэ номонд Монгол улсын төрийн шагналыг өгсөн. Гэтэл энэ номын 22 дугаар хуудсан дээр байдгийг. Нөгөө айхтар шилээ зөөхгүй болохгүй. Гянангийн буруу юм ярих гэж. За энэ номны 22 дугаар хуудас 12 дугаар хуудсан дээр байна. Над руу харуулаад ярьж тэр энтлийн камераас авчих. Ямар ч байсан өнөөгийн Монгол улсын өргөн нутаг дээр одоо бас 30 мянга, за 30 гэж байгаа үз. 30 мянган жилийн өмнө буюу дунд буюу хожуу планетийн үед хүн амьдарч байсан археологийн судалгаагаар батлагдж байна гэдэг энэ 6 гэсэн тоо байгаа үз. Тийм байна. За одоо энэ 6 гэсэн тоог одоо хэдүүлээ ард нь харъя. За энэ 6 тийм ээ энэ Навааны эртний монголчуудын түүхийн дурсгалууд Улаанбаатар 1980 он 22 дугаар хуудас. За ингээд за одоо би энэ номыг аваад ирлээ. Дээр Наваан Монголын эртний Монголын түүхийн дурсгалууд гээд 1980 он гээд за одоо 22 дугаар хуудсыг нэгээд хэдүүлээ харнаа тийм ээ. За чи өөрөө энд унш. Энд 300 мянган жил гэж байгаа. Тийм байна. Ой энэ дээр чинь 30 мянга гэсэн байна. Энэ номноос иш татсан хэрнээ 300 мянга 30 мянга гэж бичээд бүрхэл бүтэн үеийг доромжилж байгаа юм. Энэ хүн 300 мянган жил гэж археологийн олдвороор тогтоочод байгаа түүхийг энэ номон дээр бол Монголын түүх тэр чигээр худлаа байдаг. Тэг Баабрын түүх. Тэгээд би зүгээр баримтаар намайг ингээд амаар ярих юм бол атаарах чань худлаа ярьж байна. Тэгэхээр энэ хүний номноос иш авахтаа 300 мянга 30 болгож үчиж байгаа хүн чинь өөр хүний номноос иш авахтаа юу гэж хөргөж байсан бол доо. Гэтэл ийм ном нь төрийн шагнал авал энэ номоор Монголын нэгэн үе залуу үе түүхээ ойлгож гэнэ гэж бодоод явна гэхлээр өрөвдмөр байгаа байхгүй. Тэгэхээр бол за тэгээд энэ муухай хэрүүл маргааныг өрхөд энэ миний олон жилийн судалгааны бүтээл актив чадраагаад үзүүлэхэд намайг нэг удаа тэгсэн. За инкута чи Монголын ноу хау гадаадынханд алдваа гэж. Яагаад тэгж хэлсэн гэхлээр одоо Япон Солонгос хоёр нэг давсалсан байцааныхаа төлөө баг дайн үүсгэх төгсөн шүү дээ. Кимчи манах гэл. Тэрэн шиг манай Монголын хоолны соёл гэдэг бол дэлхийн гайхамшигтай соёлтой. Монгол хоолны дэргэд паран цаолол цэцэрлэгийн хүүхд хийж байгаа хоол гэж ярьдаг.
Ерөөсөө одоо ингээд зөв хооллолт гэдэг их ярьдаг боллоо л доо. Гэтэл ерөөсөө л манай өвөг дээдсийн идэж ууж исэн бүхэн чинь зөв хооллолт байсан юм байна. Тэгээд Монгол хоолны соёл, ер нь хүн төрөлхтний соёл ерөөсөө 3 зүйлээр тогтдог. 1-р хоолны соёл, 2-р сексийн соёл, 3-р оюуны соёл. Хүн өлсгөлөө хүн хэзээ секс хийхгүй илүү дутуу юм бодож чадахгүй хоол. Хоолоо идчихвэл нөгөө биологийн зөнгөөр энийгээ сонирхон тэгээ оюуны ажил юм. Тэгэхээр монголчуудын хоолны соёл бол дэлхийд номер 1. Моноотой хоолоор өрсөлдөх үндэстэн дэлхийд байхгүй. Одоо тэгээ хэвлэлтэнд бэлэн болцсон байгаа байлаа. Гэхдээ энэ хэвлэлтэнд бэлэн болохоос гадна энийг би хэвлүүлмээргүй санагддаг. Яг гэвэл энэ маш том нууц. Өнөөдөр хүн төрлөختөн байна. Жишээлбэл цагаан хоол гэж яддаг. Монголоос өөр үндэстэн цагаан хоол идэж мэддэггүй. Дэлхийд цагаан хоолтой улс байдгүй. Цагаан хоол гэдэг чинь амтны сүүнээс гаргаж авсан хийгсэн бүтээгдэхүүнээр хийгдэг 2000 гаруй нэр төрлийн хоол байдаг. Сүүгээс гарсан. Сүүнээс гатуу идэн гарна, зөөлөн идэн гарна, жихэрлэг идэн гарна, согтууруулах ундаа нь гарна, жирийн ундаа нь гарна гэж эхлэх юм бол. Тэгтэл өвснөгөө ичээд өөртөө цагаан хоолтон гэж яриад байдаг байхгүй. Энийг одоо болох хэрэгтэй. Монголчууд хоолыг цагаан хоолтон гэхүү. Тэг өвсөн цагаан идэ, энзүүн гаралтай, улаан идэ, махан гаралтай, ногоо идэ, ургамлын гаралтай, шар идэ, мах сүү, ногоо идэнээс гаргаж авсан тосон идэнүүд, хар идэ, унд ус. Монголчуудын байна монголчууд их сонио ард юм шүү дээ. Монголчуудын хамгийн их голдог юм бол ус. Үзэж болох уу? Тэг ус. Монгол хүн усыг маш их сонждог. Ундны усаа. Бус тимийг нэг сонжоод байдгүй ард юм шүү дээ. Тэгэхээр тийм учраас энэ монголчуудын одоо энэ бол цагаан эдэний товчон байна. Энэ бол улаан эдэний товчон байна. Энэ бол ногоо эдэний товчон байна. За ингээд шар эдэний товчон. Та хэдий завндаа энийг хийж үү? Хэдэн жил болов? 30 гаруй 40 жилийн өдлөнгөлдөө. Өнөөдөр би харамсдаг шүү дээ. Өнөөдөр Монгол үндэстэн Монгол улс гэж Монгол хоолтой нэг ч гуанз байдгүй байхгүй. Би энд харамсдаг шүү дээ. Одоо зөндөөл байна гэж. Гүү Монгол хоолтойд нэг ч Монгол хоол байдгүй. Гэвч одоо жигэнсэн гурилтын шүлгээл би чам жишээ ярив. Жигэнсэн гурилтын шүл хийдэг гуанз Монголд байдгүй шүү дээ. Жигэнсэн гурил гэдэг чинь жинхэнэ таан хүмүл намтагдсан малын махаар хийгээд өрөмний шар тосоор Монгол талд ургасан гурилаа өрөмний шар тосоор тослоод жигнээ гаргацсан. Шар тосныг аваад үтгэл жигэнсэн гурилыг аваад үтгэл шар тоссон гинэл гарт шар тосны бисаа хаваад шөлөө өнөртгөд таан мангарын зангинэл эхлэхэд энэ жонцтой шүл байхгүй. Ургамлын тосоор тослоод юм уу маслаар тослоод янз бүрийн амтны махаар хийгээд халуунагаа илүү дутуу юм аа. Энэ ном үнэхээр хэрэгтэй ном байна. Зүгээр ингээд халт ингээд харахад энэ чинь одоо ийм энэ ном төгсгөлдөө бас ингээд монголчуудын хоол ундтай холбоотой зүйл зэцэн үлгэр домгууд нь бас бүгд хавсрагдчихсан. Бүр үлгэр домогтой. Тий, энэ одоо жишээ нь адууны алаг сайхан аягны алаг муухай гэл тий багчтай. Болоогүй мах хотоодын талгаатай, бодлого өөр талгаатай гэл энэ Монгол ардын хоол ундтай холбоотой зүүр зэцүүг онцог жишээлхэд гаргалсан ганц могой 3 өөр өнгөтэй тэр юу вэ? Хитүү. Ардын аман зохиолууд бүгд энд байж байна. Тийм энд бас би нэг юм хэлэхтэй. Би өөрийгөө баримт зохиолч гэж хэлдэг шүү дээ. Өнөөдөр одоо би энэ телевизэн өмнө амаг ордон чинь. Надаас өөр төдөө багш үтээрээс өөр баримт зохиолч өнөөдөр Монголд байхгүй. Баримт зохиол хийх гэдэг бол маш нарийн урлаг. Тэгээ миний номнуудын ард нэг ийм үг байдаг. Одоо тий. За энэхүү бүтээл нь монголчуудын эртний өвөг дээдсээс эхлээ өнөө хүртэл олон зуун жил дамжуул өвөлж аривжуулж хөгжүүлж ирсэн хөлбөмбөг хэрдмийн ухаан далаагаас мөгсмөний шүүрдэн цуглаасан багаах хэсэг юм гэж. Эдгээрийг хэрв ариун тансаг анхлын цэцгэс гэвэл сайх цэцгсийг баглан боож та бүхэнд хүргэсэн тэр хэсэг нь л миний хөдөлмөр гэж. Баримт зохиолынхаа би зохиолохоор дандаа энүүг хийдэг байхгүй. Энэ зохиолыг хэрв баглаа цэцэг гэвэл боосон боотон л минийх. Би тэр баримтуудыг л эвлүүлсэн болохоос биш би зохиогоогүй. Баримтаар зохиол хийнэ гэдэг бол урлаг. Зүгээр тэр хүний тухай гэдэг одоо жишээлбэл Сорготон бэхийн тухай гэд уран зохиол бичихвэл өөр. Тэр бол Сорготон бэхийн судалгаа хийгээд Америк эрдэмтэн, Японы эрдэмтэн, Гаттын эрдэмтэн, Монголын эрдэмтэн ингэж үздэг гээд баримтаар бичих нэг өөр. Тийм учраас баримт тэгээд монголчуудын жишээлбэл Япончууд Азийнхны цайны соёл гэдэг нэг гайхамшигтай байдаг гэж ярьдаг. Монгол цайны соёлын дэр гэдэг бол өрөвдмөр жүжиг байдаг. Монголчуудын цайны соёл гайхамшигтай шүү дээ. Монгол цай гэхэд 200-300 нэр төрлийн цай байна. Дээр нь зочин ирэхэд шин цай чанж өгнө. Тэгээ хард цай, сүйтэй цай гэл тэ ингээл борцтой. За хоёулаа дараагийнхаа сэдв рүү орохгүй бол цаг дуусгаад их зовлонтой байна. За таны хайрын тангараг гэж эротик ном бас гарч ирсэн. За энийг бол хоёулаа зүгээр дурдаад өнгөрчий дөө. Би дурдахаас зүгээр бас нэг юм хэлэхгүй л болохгүй. Өнөөдөр манай Монгол одоо охид түүхнүүдийг хүчирхийлсэн аимшиг эргүүд их гарч байна.
Энэ юунаас болж байгаа нөхөр уламжлаа мартснаас болж байгаа. Харийн соёлыг хэд шүтээд бол өөрөөр энэ одоо миний бас хэвлэгдэг нэг бүтээл байна л да. Монгол ардын аман зохиол доторх янаг амаргийн явдлын тухай өгүүлдэг орчин гэж. Сексийн соёлоор Монголтой өрсөлдөх үндэстэй энтгэхээс өөр байдгүй. Гэтэл ийм агуу сексийн соёлтой ард түмнээ нөгөө ард түмнээ хүмүүжүүлж ирсэн, үр хойч хүмүүжүүлж ирсэн энэ соёлоос нь дасалчихтай зэрэг энэ харгас гэрчгийн суурин соёл иргэншлийн аимшиг үзэгдүүд Монголд их орж ирж байгаа байхгүй. Тэдний аимшигын кинонуудыг үзсэн, аимшигын номыг уншсан хүмүүс дуурах. Гэтэл өөрсдийн энэ агуу соёлоо одоо хойч үеийнхэндээ өвлүүлдэг. Энэ агуу соёл би хэлж штэ. Сексийн соёлоор хятад бараад аль нь ч манай Монголыг гүцэхгүй. Яагаад гэвэл дээр нь одоо эмэгтэй хүнийг хөндлөж улс үндэстэн төгс төгөлдөр болдог. Дэлхийд эмэгтэйчүүдийг хөндлөдөг баг ганцхан улс нь Монгол. Өнөөдөр би бол хомог ордон хэлнэ. Яагаад гэвэл эмэгтэй хүний ажилд Монгол эр хүн оролцдог. Өөрөөр эхнэрийнхээ ажилд эр хүн оролцдог. Бус орнд бол эхнэрүүд боол. Ерөөсөө нөхрийн үгээр манайд бол. Тэгэхээр эмэгтэйчүүдэд хөндлөж чадна гэдэг бол тэр мундаг соёлын илэрэл байхгүй. Тэгэхээр эмэгтэйчүүдэд хөндлөж чадахгүй өөрсдийнхөө уламж соёлоо мартснаас болоод тийм учраас би энэ хайрын тангараг номыг яах гэж хийсэн гэхэлэр энэ одоо загас наадуулах урлагт ямар нь зөв байдгийг, ямар нь буруу байдгийг, ямар гаж үзэгдэл байдгийг, яаж энэ соёлыг авч болж жаргалтай сайхан гэр бүлийн өрхийн толгой гэрийн эзэгтэй болж амьдрахын гэдгийг үзүүлэх гэж би энэ хайрын тангараг номыг хийсэн. Ер нь Монголд хамгийн олон хэвлэгдсэн номын нэг нь хайрын тангараг. Энэ баг 30 мянган гаруй хувь хэвлэгдсэн ном шүү дээ. Уг нь бол олддоггүй болохоос биш. Энд бол ерөөсө бүгдийг би чадлагаараа гаргасан. Энэ уул нь 4 дэвтрийн 2 дэвтэр л гарсан. Дараагийн 2 дэвтрийг би бичиж чадаагүй. Эхний 2 дэвтэр нь эрчүүдийн амьдрал гардаг. Шоронд, цэрэгт гэл. Дараагийн 2 дэвтэр нь эмэгтэйчүүдийн түгээр хийсэн чинь тэгээ би эр хүн болохоор бичиж чаддаг байхгүй. Тэгээд нөргөд үү. Та захиалга талгаал гаргаараа яг одоо өнөөдрийн 30 жил явсан амьдралаа монголчууд яг толинд харна да. Тэрэн шиг бичсэн ном одоо нэг гарахгүй зү. За тэгэд алдартай хон гэрээдийн их хоттой ярилцж байхад нөгөө айхтар үзлийг асуухгүй ч болохгүй. Хятадуудыг үзэн яддаг одоо хятад хүн л байвал хөөж дахиад байдаг юм шиг таныг бодож дүгндэг. Би бол тэгж боддгоо. Та бол хятадыг үзэн ядхаасаа илүү хятадыг судалсан хүн байхгүй юу? Би таныг л одоо хятадыг барьж олон барина гэж гүгүүд яваад байсан. Ерөөс сандгүй хүмүүс тэгж ойлгодог. Гэхдээ та Монголын төр гадны зүгээс ингэж бодлогоор оруулж ирж байгаа тэр зөөлөн хүчний бодлого, тэр төрийг самууруулах, төрийг алдагдуулах тэр бодлогын эсрэг явдаг тул тэрс үзэлтэн шахуу болцсон хүн юм уу гэж би боддөө штэ таныг. Би ер нь андуурч гэнэ үү? Юу гэж хариулахын дайсны ойлгыг гэвэл маш сайн судлах л ёстой. Би өнөөдөр хятадыг ер нь нэлээд сайн мэддэг хүмүүсийн донд ордог. Хятад хүний зан аашиг, хятадын төв өнгөрсөн үеийн түүхийг өнөөдөр явуулж байгаа бодлогыг өөрөөр хэлбэл хүмүүс намайг тэгж хэлдэг л дээ. Ерөөсөө хятад гэвэл толгойтой өснө босдог. Би бол үнэн хятад гэвэл толгойтой өснө босдог. Яагаад гэвэл тэдний 2000 жил монголчуудын эсрэг явуулсан аимшигт бодлогыг ясмахаараа өвлж авсан хүн. 2000 жил Монголыг иргэшэлдээ оруулах гэж оролцсон. Би олон жилийн өмнө Цэнши хааны Монгол хөнгөд номон дээр бичгээд намайг олон хүн шоолж ирсэн. Өнөөдөр хятад эрдэмтэд нь өөрсдөө инженер Монгол хүн байсан байж тэгэ зөвшөөрч эхэлж байгаа юм. Тэгэхээр хятадыг ойлгохын тулд хятадыг маш сайн судалдаг байх хэрэгтэй. Би ганцхан үг хэлдэг юм л да хятад хүмүүст. Хилийн наан бол би эзэн. Та нар миний гутлыг таслах хэрэгтэй. Би эрээн давхал юм бол би та нарын гутлыг таслана, зөвшөөрнө. Хил дотроо л эзэн бай. Гэр гэртэл л эзэн бай. Миний Монгол нутагт орж ирчээд миний охтыг битээ доромжил, Монгол хүнийг битээ доромжил. Доромжилвал би гутгал нь аль нь хамаа байхгүй. Зочин шиг байвал би хүндэтгэн. Чи Монголд ирээд зочин шиг байвал. Дээр нь байна эрлий цүн цагаан дээр хоёр эх оронгүй. Эрлий хүмүүст нутаг байдгүй. Тийм учраас үеийн үед Монгол төрийн өндөрлөгт эрлий хүмүүс орж ирэхээр Монгол үндэстэн бутарч сарниж сүрлийн ирэмрэг иржсэн. 90 хэдэн онд таныг одоо ингэж хэлэхээр л энэ одоо ямар муухай хүн бэ арчсан юм. Яагаад энэ хүмүүсийг ингэ эрлий цэрлий заран дуудаад байгаа юм бол гэж боддог байла. Гэтэл тэр цагаас хойш 20 жил өнгөрсөн байхад үнэн нь харагдаа тэр хүмүүсийн Монголын төрд гай болсон бодлого нь одоо ингэ өдрөөс өдөрт нүдний өмнө тодорч шít. Тэгээ юм байдаг юм л да. Би ганцхан юм хэлдэг байсан л да. Монголын ард түмч их сонио ард түмэн шүү дээ. Хүнээ байтугай адуус малаа ямар угсаа гаралтай мэддэг.
Тийш. Азаргам нэм гүний төл, тийм азарганы төл гэл энэ үнэвэл тийм ухны. Одоо ч сайн мэдж байгаа шүү дээ. Энэ шиг хэн холимог зустай хэн холимог зусгүйгээ маш сайн мэддэг. Тийм учраас би бол ганцхан юм 90 оноос хойш хэлж ирсэн. Та нар аав ээжээ сонгож төрөхгүй. Тийм учраас та нарын хувьд зээг бид оромжлохгүй. Хүндэтгэнэ. Ганцхан миний төрийг битгий самраач. Монгол төрөөрөө дөрөвд нь ойлд нь ойрд нь бүрээд нь Монгол нь халах нь үзүмчин тоглоё. Та нар алтныхаа уурхайг байгуул, банкаа байгуулъя. Төр битгий самраад өгөөч л гэж би гуйдаг байхгүй. Өнөөдөр ч би тэгжэл гуйдаг. Төрдөл эднийг оруулж болохгүй. Түүнээс ч хүнийхээ хувьд энэ төрснийх нь хувьд эднийг ад үзэж болохгүй. Тэр гутлаад ослно, барилгаа барина уу? Бизнесээ энэ энэнд нь хориг тавьж болохгүй шүү дээ. Ганцхан төрөө Монгол хүн Монгол ухаанаар удирдээ. Тэ? Монголын төлөө төр удирдах гэдэг бол өнөөдөр Монгол улсыг хөгжүүлэх маш амархан шүү дээ. Ерөөсөө улс хөгжүүл 3 хөл юм хэрэгтэй. 1-р түүхийд хэрэгтэй. 2-р үйлдвэрлэлийн тоног төхөр, 3-р ажиллах. Манай дэлхийд түүхий эдгүй хэрнээ үйлдвэрийн тоног төхөөрөмж ажиллах хүчээр амьдраад байгаа Солонгос, Япон гэдэг олон орн байна. Гэтэл Сингапур түүхий эдэнд байж хад үйлдвэрийн төхөөрөмжийг өгдөг. Ажиллах боломжтой хүчний сургахыг дампууруулад байдаг. Оронд нь бахан гаднаас ажиллах хүч оруулаад ирдэг. Энэ төрлийн бодлого ер нь бол байна 2 агуу гүрний дунд дэсэх гэдэг бол маш хэцүү. Маш хэцүү. Гэхдээ өвгдээдсэн маш их одоо бол өнөөдөр Монголын төрийг удирдах юм хүсчил байгаа бол өвгдийнхаа төрөө авч явсаасаа сур. Геополитикийн шатар тоглох хэрэгтэй. Үгүй ер нь бол юм штэ. Орос Хятад хоёртой энэ зэрэгцээ тоглохын тулд бол байна. Одоо өнөөдрийн байдлаар Си Цзиньпин Путин хоёртой оюун ухаан энэ төвшөнд очиж байж л энэ хүмүүстэй хөзөрнө. Мао Цзэдуны ялсныг алдартай үг гэдэг шүү дээ. Зэдэн балдаргыг очичоод айлчилж очиод хүлээж авахгүй бааха удаачаад хэдэн хоног хүлээлгчээд уулзаад гэсэн гэж. За зэдэн болоо гэж. Манай хятадууд танаа монголчуудыг 300 гаруй жил даралсан. Өрөө төлөй дөө хэдэн цагаач хэдэд оруулъя гэж. Ажиллаж тэгсэн чинь зэдэн балдарг инээс гэж. Үгүй манайх ч гэсэн танахыг олон зуун жил даралсан. Адилхан дөө. Тэгээ хүн өгөөд явах гэж. Тэгэхэд Мао Цзэдун зэдэн балдарыг сая хүлээж авч байна. Энэ бол би юм ярьж болох төвшний хүн байна гэж. Өөрөөр хэлбэл тэр оюун санааны төвшингээр хэмжиж хоёр төрлийн дээд төвшний хүмүүс тэр хүмүүстэй харьцдаг байхгүй. Ярих төвшин ижил вэж. Өөрөөр хэлбэл боловсролгүй хүнтэй боловсролтой хүн суугаа ярих гэхлээр ойлголцохгүй адилхан. Тэгэхээр улс төр гэдэг бол байна. Ер нь бол улс төрд 8 хүн орох бол хэцүү. Бизнесмен хүн орох бол хэцүү. Улс төрд улс төрчдийг уулан тусад нь бэлддэг штеп түр улс. Манай төрийн бөөр малгайн бөөр таниулах гэдэг ийм систем байсан. Төрийн малгайн бөөр таниулах. Залгамжлагчаа бэлддэг. Өнөөдөр бол залгам чанар алдагдсан. За түрүү хоёулаа хальтхан дурсаад өнгөрлөөдөө Монгол залуучууд хайч үгүй. Тэн дээр би зүгээр бодтой нэг юм таныг бас юу гэж боддог бол асууя гэж утсан. Манай хөдөлмөрийн насны аль л эрүүл саруул залуусыг төрөн зөвшөөрөөд гадагшаа ажиллах хүч болгож гаргах юм аа. Энэ хооронд нь эргүү ийм эцэггүй хүүхэд эзэнгүй төрүүлдэх юм аа. Гаслан энд л байгаа шүү дээ. Тэгэхээр юм байгаа. Та нар нэг л юм азаарай. Монголын жинхэнэ эрчүүд нь гарч байгаа. Эхнэр хүүхдээ тэжээ гэж, ирээдүгээ сайхан байлгая гэж. Энд зүтгээд тэднэрийгээ тэжээж чадахгүй, хүүхдийнхээ төлөвлөрийг хийж чадахгүй, орон байдлаа. Тэгтэл нь ядуурлж шүү. Тэгэхээр жинхэнэ эрчүүд нь гарч байгаа байхгүй. Жинхэнэ ирээдүгээ боцснууд нь явж байгаа. Ер нь цөөхөн үндэстний энэ дуул нь Монголын эрдэм чадaltaй олон сайхан залуучууд. Би одоо өнөөдөр ингээл телевиз зараач байгаа, улс төрчтэй орилж байгаа, ард түмний орилж байгаа харж л да. Хүчрэг хийлэл амар боллоо гэл. Гэтэл миний хэдэн шавнар байдгийн. Одоо Монголын гартан толооны урлагийн холбоотой Карамагаga гартан тоо. Энд байна охтуудыг чинь сургаад өгөө. Ингээд хүн гудамжинд дөрөөд авахд нэг бие хамгаалагчтай болгоод өгөө. Гэхэд ирж хүүхдээ сургадгүй хэрнээ хүчрэгэл газар аваад. Тэд хүмүүсийн чи эсрэг одоо ерөнхий боловсролын сургууль төрлийн бие хамгаалах урлагийг нь орж явах хэвээр. Энэ сургуулиуд нь орж явах. Тэгэхээр Монголд юм их гэхэлэр эдний чинь дэмжихгүй шүү дээ. Хөөе. Хараа даяар Монгол одоо Хөх Монгол бүлэгмийн залуус гэл ингээл хүн харахад их л дөрөв ширүүн том биетэй тийм залуучууд байдаг. За энэ залуучуудыг бол үндэсний үзэлтэй тийм залуучууд гэж боддог. Гэтэл нөгөө талаас нь эднэр бол зүгээр танхаа балмад дээрэмчд гэж ингэж боддог. Тэгж яриулж таньдаг. Эсвэл тэдний нэрийг бариад тийм балмад юм хийгээд явдаг хүмүүс байгаад байна уу? Та одоо энэ хоёр бүлэгмийг мэдж байгаа хүний хувьд нэг хариулт өгөх. Тийм л дээ. Манай даяар Монгол хөдөлгөөн Хөх Монгол бүлгэн бол иргэний хөдөлгөөн. Төрийн бус байгууллага биш.
Иргэний хөдөлгөөн гэдэг өөр зүйл. Төрийн бус байгуулах гэдэг өөр зүйл. Өнөөдөр жишээлхэд манай Хөх Монгол үлгэнд байжгаад урваад мөнгөтэй хүмүүсийг дагаад гадны мөнгөтэй хүмүүсийн гар хөл болоод салж гарсан бүлгүүд байдаг. Өөрсдөө янз бүрийн төрийн бус байгуулах гэд нэрлээд тэгээд нэгнийхэн захилгаар нөгөөдгийг нь очиж айлгадаг. Ийм үзэгдэл байна. Намайг шоронд байх хугацаанд одоо энэ мухыг хэлжлээ. Манай залуусыг бол маш ихээр завчид тараад шоронгонд дийсэн. Батуул хүртэл Улаанбаатар хотын гудамжаар халтан дэг зүүсэн хүн явуулж болохгүй. Бүгдийн шоронд тэгж хотын зарагч явахдаа цагдаагийн газрын дарга нарт үүрэгдэжсэн. Тэ? Ер нь бол даяар Монгол иргэний хөдөлгөөн төрийн бус байгуулах хоёрын ялгааг ойлгох хэрэгтэй. Төрөөс та нарт туслая гэд тамга тэмдэг гуйж авчаад явж байгаа хөдөлгөөн байгуулах бол өөр зүйл. Ард түмнийхээ сайхны төлөө ирээдүйн сайхны төлөө явъя гэд иргэний хөдөлгөөнд нэгдэж байгаа үзэгдэл бол өөр зүйл. Тэгэхээр иргэний хөдөлгөөн төрийн бус байгуулах хоёрын ялгаж салгах. Даяар Монгол хөдөлгөөн Хөх Монгол хөдөлгөөн бол иргэний хөдөлгөөн. Дэмжихийг хүсвэл цагдаач орж болно, улсын их хурлын гишүүнч орж болно, жирийн иргэдч орно. Хүсэхгүй л энэ ч орохгүй байж болно. Энэ үл төрийн бус байгууллагын гишүүн болсон бол тэр байгууллагынхаа үнэмлэхийг аван тэмдгийг зүүн, тэр байгууллагынхаа удирдлагын хийсэн үгийг хийн. Энд л ялгаа байдаг аахгүй. Тийм учраас даяар Монгол хөдөлгөөн бол ер нь бол даяар Монгол хөдөлгөөн Хөх Монгол хөдөлгөөн бол Монголд орж ирдэг гадаадын цагаач Хятад, Япон, Солонгос, Оросуудын ганц айдаг хөдөлгөөн. Ягаад гэвэл даяар Монгол хөдөлгөөний тэргүүн анхны тэргүүн залуу нь бол Японы Якуза алс хэргээр цаазаа аваад буудулсан. Хөх Монгол хөдөлгөөний нэг том залуу нь яг Герман хүн алс хэргээр цаазаа аваад бас дугтайсан. Би өөрөө толгойлогч нэгэ цаазаа аваад явчих төгссөн. Тэ? Энэ хөдөлгөөн бол бид нар ганцхан юм хэлдэг шүү дээ. Зочид тэрүүн нутаг дээр зочин шиг байвал бид та нар яах ч вэ? Зочид араатан шиг ажиллавал хогчин шүү. Тэ? Хогчин шүү гэдэг л бидний зарчим бол энэ. Түүнээс биш хоёр хужаа компани энэ одоо миний ажлыг болгохтон чи очиж талаагаад хэднөрөнгөд нөгөөдх нь очиж дээрлэх юм бол энэ хөдөлгөөний хөдөлгөөн биш. Иргэний хөдөлгөөн гэдэг чинь үндэсний үйл энэ дээр л өршдөг байхгүй. Монголын хүн болгоны сэтгэл зүргэнд иргэний хөдөлгөөнд нэгдэх үндэсний үдлийн үр хөврөл байж байдаг. Хүн болгон эх орноо сайхан болгох гэсэн хойч үе сайхан гэтэл төрийн бус байгуулагч өөрсдөө энийг яагаад ойлгохгүй гардам. Өнөөдөр Монголд ерөөсөө 3 иргэний хөдөлгөөн байдаг байхгүй. Ардчилсан холбоо. Энэ бол иргэний хөдөлгөөн. Ардчилсан холбоо байгуулахдаа Монгол Ардын хувьсгалт нам улс төрийн төвчнөөс бид байгуулга гэж зөвшөөрөл авах гэнэ. Ард түмэн нэгдсэн иргэний хөдөлгөөн. Дараа нь газар шорооны төлөө тэмцэж гарч ирсэн даяар Монгол хөдөлгөөн. Бид туйлзын яамнаас зөвшөөрөл гуйгаагүй. Бид Монгол Ардын хувьсгалт намаас зөвшөөрөл гуйгаагүй. Дараа нь Хөх Монгол. Бид нар бол иргэний хөдөлгөөн. Энэ хөдөлгөөний нэр төрүүл ерөнхийдөө олон улсад бол аюул өндөр үйдэг. Монголын үндэсний үзлүүднүүдийн гол нэгдэж байдаг хөдөлгөөн. Энэ хөдөлгөөний залуустай миний ганцхан загчин намайг сая шоронгоос гарч ирсний дараа нэг мундаг улс төрч гавьяат хүн цолтон дэгтэй нэг хүн хэлж ирсэн л та. Намайг ч бас урд нь нэг бусудаа шоронд тогтоол өсчихсэн шүүгчүн. Инкута чи нийгмийн хогшааршгүй болсон. Би бол ингээд улсын хурлын гишүүн байсан ийм гавьяат төлчүн. Гэтэл би чамд атаарах гэж байна гэж. Чамдаар олон сайхан залуус огт ирээд багшаа гээд үнсүүлээд зарим нь өшөглүүлээд явах юм гэж загнуулаад. Гэтэл би одоо ийм бид надыг тоож ирдэг хүн байдаг. Тэгээд би хэлгүй энэ хүн юм өгөх гэдэг, хүнд ухаан өгөх гэдэг бол өөр зүйл. Хүн захирч эрхшээлтэй байх гэдэг бол өөр зүйл. Тэгэхээр ухаан өгч чаддаг хүнийг хүн багш гэж хүндэж явдаг болохоос биш. Чи энийг тэрийг мөнгө өгье гэдэг хүнийг хүн багш гэдэг байхгүй. Энэ ялгааг бас ойлгох хэрэгтэй. Даяар Монгол хөдөлгөөн Хөх Монгол үлгэнд бол ерөнхийдөө үндэсний үзэлтэй бүхэл хүмүүс нэгддэг. Хөгшин залуу тий. Яагаад гэвэл бидний ярьж байгаа юмнууд бол одоо жишээлхэд бид нар бол одоо би сая ярьлаач жишээлхэд гадаадд байгаа болон дотоод байгаа монголчууд Монголынхаа соёмбыг залахдаа соём тэмдгээ ойлгодог байх хэрэгтэй байхгүй. Энд чи ийм учиртай гэдэг хүүхдүүд соём тэмдгийн төвхийг би энд ярьчих л да. Энэ 40-од оны үед болсон гинлээ манай аав л ярьдаг юм. Анага үндсэн хууль батлагтаа чин төрийн далуу байна. Тэгээд тэрний хурал дээр бөөн шүм зохицолтой энэ соём бол шашны тэмдэг мэмдэг гэл. Тэнгүүд хэдэн өгзөр өгцөл Дамнасранга Аринчим мэмо хоёрыг дуудаад энэ соём гэдэг юм бол Монгол улсын далбанд байж хэвчээ. Та ямар ч аргаар хамааг авчулдаг. Тэнгүүд Аринчим мэмоогоо ороод нөгөө улсын одооныхоор бол улсын хурлын гишүүд ч штэ. Гишүүдийн дээр ярьж гасан гэж. Гэхдээ энэ ч одоо шашны тэмдэг бишээ ард юм байна гэл. Их хурлын гишүүдээ. Энэ хоёр босоо штэ. Энэ чи хэрэн байхгүй юу?
Эх орноо бат хамгаалж байгаа. Энэ хоёр гурвуулжин чинь доошоос нь жадны үзүр байхгүй. Дайснаа бат дарж байгаа ингээд. Энэ голдногоо хоёр загас чинь нүдэн хандв. Эх орноо сонор зураг хамгаалж байгаа юм. Энэ шашин тэмдэг биш гэлсэн. Нөгөөдөл өөг гүтэл соёмрыг үлдээсэн. Гэтэл үнэн чанартаа энэ соём чинь 5 махбодыг билэгдэв. Хосоор энэ хоёр босоо нь модон махбод эрэмээр. Энэ хоёр гурвуулжин төмөр махбод эрэмээр. Энэ хоёр дөрвүүлжин шороо махбод. Голынх нь арга үлг нь усан махбод. Ингээд нар сар хоёр нь хийм махбодоо төлөөд галан. Энэ орчлон гэдэг чинь 5 махбодын нэгдэл задлаар байдаг. Хүн гэхэд энэ 5 махбодоос бүрдээд 5 махбодоо задардаг. Жишээлбэл хүн өөх гэд эхлээд хийм махбод нь алга болоод амьсгалан зогсдог. Дараа нь усан махбод нь алга болоод шингэн дуурсдаг. Дараа нь шороо махбод нь авшаа эхлээд хийм махбод нь алга болоод дараа нь гал махбод нь алга болдог. Бие нь хөрдөг. Тэгээ усан махбод нь алга. Тэгээд шороо махбод буюу арьсны өрөө төмөр махбод нь. Энэ 5 махбодод бүх юм нэгддэг. Жишээлбэл чи ягаад 5 уруутай вэ? Чи ягаад 5 метр хөтэй байгаа юм? Ингээл эхлэх юм бол эн чинь бүхэл бүтэн философи байхгүй. Тэгэхээр эренчингөө бас л ухаантай хойч үед энийг аваад тэгэхээр өнөөдөр далбаагаа хараад соёмбоо хараа сууж ахлаа хасар их гүн ухаан ойлгоно. Хасар их юм ойлгоно хүн. Энэ арга билэг гэдэг бол орчлон тогтнохын цөм. Цагаан хар хоёр байж, сайн муу хоёр байж, орчлон тогтно. Ерөөсөө орчлон тогтсох чинь эсрэг хоёр юм байж ижил орчлон тогтно. Голдоо. Тэгэхээр энэ философи хүртэл ойлгодог байх хэрэгтэй. Зөвхөн номын үсгээс гадна. За, ойлголоо. За. Таны одоо байнга зүүж явдаг хас тэмдэг. За, хас тэмдгийг бол одоо монголчууд ойлгодог болсон. Энэ бол гитлерийн бэлэг тэмдэг биш ээ гэдгийг мэддэг болсон. Гэтэ та ер нь хичнээн жил энэ хасыг өөртөө зүүж юу? Тэгээ энэ ч одоо ер нь маш олон жил зүүсэн. Би нэг дээдийн өрөөнд буудуулах гэж хэвтэж байхдаа хүртэл зүүж ирсэн. Тэр намайг би гянданд энийг зүүж ирсэн. Тэгээд нэг Монголын шоронд гянданд хүн дэнжтэй колон зүүдэг юм байна гал хэдэн хүмүүс гомдол гаргаад манайд ингээд таслаа хийд. Тэгээд энэ хүн дээд дэглэмээс энтэй бууж ирсэн гэж. Хас гэдэг бол энэ ерөөсөө одоо шинжлэх ухаан одоо л ойртож яваа. Онлыг тайлбарласан философи болтов. Хас бол байна хоёр янзад түү би чинь ч одоо танай нэвтрүүлэгд орж ирэхдээ буруу харуулж өгч. Хасыг энэ талаар нь зөвхөстэй. Хасыг хас бол ерөөсөө эрэм шинжээ өөртөө агуулж идэг зүйл байхгүй. Одоо яг ингээд харах юм бол энэ эр хас. Энэ тал нь. Энэ тал нь эм хас. Эр хас бол хүч, тэнхээ, амжилт, ололт, ялалтыг хурааж идэг. Эм хас бол түгээж идэг зүйл. Тэгэхээр хараал ерөөл хараал хорлол болоод цагаан хайлан болоод байвал эмээр нь зүүж явах хэрэгтэй. Тэр хар хайламыг зайлуулахын тулд амжилт ололт төсгийг үл эрээр нь зүүж явах хэрэгтэй. Дээр нь энэ хасын философч өөрөө одоо гүн ухаан юм даа ерөөсөө асар том гүн ухаан. Одоо оргилдоо хүрхээр энийг хоосон чанар гэж нэрлэдэг. Хоосон чанар. Өнөөдөр хүн төрлөختөн одоо л хоосон чанар руу дөхөж явна. Хоосон чанар гэж монголчууд юуг томьёолсныг бас энэ манай өвгдөөс чинь ингэдэг монголчуудын нэг гайхамшигтай чанар байдаг байхгүй. Гайхамшигтай тэр агуу гүн ухаан оюуныхаа томьёолыг хурангуулад ийм бэлэгдэл тэмдэг татгалцдаг. Бэлэгдэл тэмдэг. Соёмбод татгалцсан тэгвэл бас ингээд жишээлбэл сексийн соёлыг хурангуулад чандман эрдэнэ, зэндмэн эрдэнэ гэдэг тэмдэг татгалцсан. Зэндмэн эрдэнэ гэдэг нь эм хүний бэлэг хэрэгтэй, чандман эрдэнэ гэдэг нь нэр хүний бэлэг хэрэгтэй. Энэ хоёрын буйнаар хүн гэдэг амт үүсдэг. Ингээд тэр бэлэгдэл дүрсэд хураах чадвар бол монголчууд их гайгүй. Энэ хасыг их олон орн шүтдэг юм шиг. Яагаад тэгэхээр Хятадын нэг зохиол уншиж байгаад нэг одоо хааны хатнаас хүүхэд төрсөн чинь хас атгаш төрлөө гэж байгаа байхгүй юу? Гайхсан шүү дээ. Чингис хаан нөөж атгаш төрлөө. Тэгээд тэр хасыг ингээд бэлгшээгээ тэр хүүхдийг бүр ингээд дээдлээд байгаа байхгүй юу? Ер нь юм шүү дээ. Энэ Азийн орнуудад монголчуудын дэлхийд тараасан маш их соёл байдаг байхгүй юу? Одоо бол тэр улсад суурьшсан юм шиг санагддаг. Их усүрийг хайх юм бол Монгол руу орж ирдэг. Тэрний нэг нь бурхан багшийн жижигэн дээр хас бүтээдэг байхгүй. Бурхан багшийн сэрэг дөрвийг бүтээхдээ заавал хастай бүтээдэг. Жижигэн дээр нь хас бүтээн. Одоо Катээсэн мундаг кино гэдэг жижигэн дээр хастай бурханы нур зодтолтол хөл дээр нь хас бүтээдэг. Энэ хас гэдэг чинь өөрөө танин мэдхүн эрдэм мэдлийн оргилын хоримтлал гэдэг байхгүй. Энэ хасын тухай маш олон юм тайлбарлаж болно. Дараа энийг тусдан жижигтэн гэх юм бол Тэгээ. Монгол ардын хувьсгал нам биш үү? Ардын намч анх тамга нь голдоо хастай байсан. Ардын журам цэргүүдийг ялах тэмдэг хастай байсан. Монголын 20 дугаар зууны шинэ улсын анхны мөнгөн тэмдэг $1000 гэж алдарсан доллар чи хастай байсан.
Энэ чинь бидний өвөг дээдсийн соёл. Энэ өвөг дээдс ухаантай өвөг дээдс чинь тэнэгтэй энийг сонгож авав. Өвгдийнхөө соёлыг мэддэгтэй. Өнөөдөр би ингээд залуустай хасаа харуулаад маш олон юм тайлбарлаж өгч чаддаг байхгүй. Соёмбоо харуулад маш олон юм тайлбарлаж. Танай гэр бүлийн нэг сайхан уран бүтээл үү? Эхнэр охин хоёрын 180 м одоо урттай нууц тавьж байгаа ингэж ойсон их гайхамшигтай уран бүтээл үү? Тэрийг би бэлдүүлсэн юм аа. Дүрсийн. Хоёлаа нэг үзэд хийдэх үү? Та ийшээ миний артлын дэлгэц рүү. За энэ Монголын нууц тавьж байгаа. Энэ зургуудыг хараад байхад бурханчлан бүр ботхон бүтээлүүд байгаад байна тийм үү? Тий. Зургийн бурханчлан бүр бат цаасан дээр буулгаж өгөөд торгон дээр манай охин өөрөө буулгасан. Энэ одоо хаана байдгүй? Энэ бол одоо танай гэр бүлийн манай гэртэл байдгийн. Манай гэртэл би энэ засгийн газрыг аваач гэж хэдэд удаагүйс авахгүй л байгаа. Энэ 180 м хөх торгоноор ойсон нууц товчоо гэдэг Монголын нууц товчоо гэдэг. Энэ бол монголчуудын байтугай дэлхийн түүхэл дээ. Дэлхийн түүх өөрөө. Тэгээд бидний түүх сүүдэрт дарагдж идэг улсууд Монголын нууц товчоог үүсгэх гэж оролддог. Жишээлбэл өнөөдөр Монголын нууц товчооны хоёр их л олдсон байдаг. Кята ханзар. Энийг Кятад ханз гэж хүртэл дайрдаг. Кятан дүрс үсэг гэдэг чинь бол Монгол үсэг штэ. Хятад ханзаас өөр. Тэгээ хажууд нь хятад ханзаар хадмалцсан байдаг байхгүй. Тэгэхээр ерөөсө урд Монгол их л байдгийг. Хоёр Кятан ханзаар үтсэн их, нэг хотон Монгол үчээр үтсэн алтан товч. Та Чанчин бомбын тэмдэглэлийг уншсан баг тийм үү? За. Би нэг сүүлийн үед Молор Эрдэнэ гэдэг нэг хүн гараад ирсэн. Философч гэдэг. Одоо Чингис хаан гэж байгаагүй штэ. Монгол юун төр улстай байгаагүй штэ. Гэж одоо ингэж ярьж тунхагаас нэг хүнтэй болсон. Ийм үзэгдэл байдаг юм аа. Нэг олон танигдах өвчин гэж. Нэг нэр төр болж авах. Олон танигдах өвчин гэж нэг юм гаж үзэгдэл байдаг. Паранои гэж нэрлэдэг баха та. Нэг юм нэр алдарт шунагчтай үзэгдэл. Өөрөөр хэлбэл би ийм сайхан сүм бүтээж чадахгүй бол энийг шатаачихад миний нэр түүхэнд үлдэндэ гэд ертөнцийн 7 гайхамшигыг шатааж байсан шиг. Энэ цаг үед олон танигдах шаардлага олон хүмүүст байдаг. Тэгэнгүүт хамаа намаа байхгүй. Өстой нулимж юу ч хамаагүй нулимдаг байгаад олон танигдж байгаа байхгүй. Ягаад тэгэхээр гай жимийн хүмүүс их анзаарч нэг хардаг. Эсвэл гайхамшигтай юм нэг хардаг байхгүй. Голоор нь голдоо явцдаг. Тэгэхээр гай жим байх юм бол хүн харгаас өөр. Тэгэхээр би тэр залуугийн ганц нэг ярилцлагыг үзсэлдээ зүгээр л тийм нэр алдарт донцсон л залуу байлаа. Зүгээр эрдэм боловсрал гэдэг чинь бол байна ашиглаж чаддаг зүйлэл эрдэм боловсрал гэн нууц товчоогоо бүрэн уншиж үзээгүй гэж Чингис хааныг нулимж болохгүй. Зүгээр тэр хүнийг би одоо юуг нь хэлэх вэ? Тийм хүмүүс энэ тэндгүй байдгийг. Нэр алдарт орлсон тийм гаж өвчин. Энэ бол сэтгцэн өвчний нэг илэрэл шүү дээ. За тийм дээ. За цензургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөх төгсөн. Бид хоёрын цаг дууссан. Тэгээд миний одоо би ч одоо олон юм асуугаагүй байх л тоо. Та үзэгчдэд хандаж одоо хамгийн сүлд юу гэж хэлж нэвтрүүлгийг өндөрлүүлмээр байна. За миний хүсэл үл ийм л байна. Монголчууд бол гайхамшигтай үндэстэн. Юм хүүхд төгшдөг. Өнөөдөр өөрсдөө ингээ гадаадад явахдаа Монгол гэхээсээ ичдэг. Монгол бол хотронгуйар хөгжлгүй байна гэж ярьж байдаг. Би энэ хүмүүст ганцхан юм зөв. Эхлээд та нар өвгдээцийнхээ төвийг судлаад үз. Өнөөдрийн та нарын ичиж байна гэж яриад байгаа юмыг үлдээх гэж энэ өвгдээц чинь ямар их бэрхийг туулж, ямар их гайхамшигыг бүтээж явж тэ энэ соёлыг. Тэгэхээр өвгдээцийнхээ үнэн түүхийг мэдэхгүйгээр, өвгдээцийнхээ өв соёлыг өвлж авахгүйгээр үндэстэн оршин тогтнохгүй. Тийм учраас өнөөдөр монголчуудын түүхийг харийнхан бичиж өгч байна. Харь хүмүүс та нарын түүхийг гэж хуурамч түүх тулгаж байна.
Харийнхны гар болсон түүхчид тэр саяхан хэлдэг молор эдэн шиг хүмүүс та нарын түүх вэ гэж ард түмний чинь доромжилж байна. Энэ нөхцөлд цөөхөн хэдэн түүхчтэй бүтээлийг судлах хэрэгтэй. Ер нь бол байна Монголын сор болсон хүмүүсийг бол үе тарихын галзуу солиотой горомдууд доромжилж ирсэн. Данзаар өвжөө байна. Тэ галзуу солиотойгоор дуудулж ирсэн гайхамшигтай соён гэгэрүүлэгч 20 дугаар зуунд Бямбэрэн ч ингээл 70 насны даруулга хэрэгтэй үнцэрх үзэлтэйгээл доромжлуулаад аймаг сумдын намын ороогоор шүүмжлээл доромжилж явлаа. Тэ тэгэхээр энэ цөөхөн хэдэн сэхэтэй эрдэмтэй хүмүүсийнхээ үгийг сонсож энэ түүхээ үннээр авах мэдэж авахын төлөө соёлоо би өнөөдөр хэлж шít өнөөдөр Улаанбаатарт ганц монгол хоолны гоанз байхгүй ганц монгол хоол хийдэг газар байхгүй гэдэг бол гутамшиг шít. Гэтэл монгол хоолоо хийцгээлтэй. Монгол үндэсний чинь хоол байж чинь өөрсдөө бичиг үсгээ гайхуулал та. Та нар төрс үсгээ салаагүй манай соён бүсэг энэ манай дөрвөлжин үсэг ингээд бичээд үзүүлэл дээ. Өөрсдийнхөө дуугаар бахархал та. Өөрсдийнхөө хөгжим соёлоор бахархал та. Өөрсдийнхөө хань идлэр бахархал та. Өөрсдийнхөө огтоор бахархал та. Хөөхий өнөөдөр монголчуудын нүрийг дахалж байгаа гол хүмүүсийн нэг нь эмэгтэйчүүд чинь л байна шүү дээ. Гэтэл тэр эмэгтэйчүүдэд ойлголоо. Тэгэхээр би ард түмэнд эцэлгэд хайр гэдэг бол агуу зүйл. Гэтэл хүмүүс хайр л гэж яриад идэг. Хайр гэж юу юм бэ? Хайр гэдэг ойлгох чадвар л байна. Бусдыг ойлгох чадварыг хайр гэдэг. Их хүн үрээ хамгийн дээдээр ойлгодог учраас хайрлаж чаддаг. Үр нь яагаад сахилахгүй чнийг ойлгож байгаа учраас. Үр нь яагаад амжилт төрснийг ойлгож байгаа учраас. Үр нь яагаад өвчин тусныг ойлгож байгаа учраас хайр гэдэг чинь ойлгох чадвар. Бусдыг доромжлохоос өмнө, бусдыг гутаан дайрхаас өмнө тэр хүнийг ойлгох гэж оролдолтой. Яагаад ингэж юм бэ? Ойлгох гээд оролдоод эхлүүл тэр хүний алдагдсахад нь туслана. Түүнээс доромжлоод байх юм бол тэр хүний өвчнийг улам сэдрэнэ. Тийм учраас хайр нэгнээ хайрлах ёстой, нэгнийхээ алдааг ойлгох ёстой. Яагаад алдаа гаргах ч гэдэг юм. Тэгээд гаргасныхаа дараа чи ингэж алдсан шүү. Би бол Монголын ирээдүйг бол хайр дээр тогтно. Хайрнах гэдэг бол ойлгох чадвар. Өнөөдөр бид Хятадыг ойлгох ёстой, Оросыг ойлгох ёстой, Японыг ойлгох ёстой. Энэ ойлгох чадвар л бидний ирээдүйн суурьтай. Ойлгох чадвар бол хайр. Би ингэж л хэлэх байна. Тэгээд энэ сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсанд баярлалаа. Би ер нь сүүлийн их олон жил гоё гэгээ ярьцлах дурх юмсан гэж их мөрөөдөж авсан. Дандаа л нэг бусдыг хараасан эсвэл зодоон зохио хийсэн биш. Ийм бүтээл хийж байна, ийм түүхийн гайхамшигтай соёл байна. Энийгээ судлаач гэж ингэж бахархмаар тэгээд чам ганцхан юм хэлэхэд сэтгүүлчийн хөдөлмөр маш хэцүү. Тийм учраас сэтгүүлч хүн гэдэг бол буу ирсэн мянган зэрэгээс хүчтэй гэдэг. Миний дүү энэ ажлаа цаашаа уламсаа хийгээрэй. Таны аавын үг. Тэгээд намайг сая таны нэвтрүүлэлд орохоо явж хахад миний нэг шав болор цомын эзэн нөхөр хэлсэлд. Ингутгаа наад нэвтрүүлэгт багшаа гэж ингутгаа. Наад нэвтрүүлэгт хоёр хүн ордог ингэж. Нэг л нэг ловра одоо хамгаалах гэж айд сандарсан аймхай хүмүүс. Нэг л нэг өөрийнхөө сэтгэлийг уудлаад сайхан тайвшрал авах гэсэн ийм хоёр хөл ордгийн шүү гэжсэн. Тэгээд би тэр сайхан сэтгэлийн готлороо тайвшрал авах төвшөнд нь тэр бүлэгт нь багцсан хүн байсан байгаасай л гэж хүсэж байна. Ярих юм бол ягаад ч үгүй дуслаа шүү дээ. Тэглээ. За баярлалаа. За баярлалаа. За танд амжилт хүсье. Олон сайхан номоо хэвлүүлж гаргаж арт түмэндээ түгээгээрээ үзгээр бичсэнийг балтаар зохиотч устгаж чадахгүй шүү дээ. За Ерөөл Батар шиг тэгээд миний арт түмэнч сэтгэлээрээ амгалан ажил төрлөөрөө бүргэлж ололт амжилтаар ялалт бахархлаар дүүрэн байцгаагаарэ гэж өрөөдөө. За баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Цензургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар хүүгээр өндөрлөж байна. Эх 7 хоногийн даваа гарагийн 21 цагта эргэн уулзтлаа. Баярлалаа. Хүн бол өөрийн нутагт хагас жаргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. Эх орондоо та хайртай юу? Гэхдээ та ямар сонирм асуулт юм бэ? Төрийн далбаа хүний газар хийж яхахыг хараад би л нулимс гардаг. Эх орныхоо төлөө хийж байгаа өчүүх хүн бас нэг хэсэг юм болов уу гэж одоо би боддоо шүү дээ. 200 г алтан. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй технэр хэмжигдэхгүй. Бурхан бүгд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юмаа гэж үгт. Айдас тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хийчихлээ. Улам муу болт юм бэл. Хинэж таних санжийн баярлага байхгүй.
2 жил болоод ажиллах гэж байгаа хүн тэхэн өрсөлдөх. Сонгол монголч байхгүй болсон. Зэртэн ордгоо юм. Хэд Наадах чинь өсрэл 500 үстэй. Зарим шүүгчийн дансанд сая доллар байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилгачтай явах газаргүй болсон. Энэ авилгатай тэмцэн гэдэг чинь мөнгөтэй хүнтэй тэмцэж байгаа юм. Гэхдээ тэд нар хизээж бизнес, хувийн бизнес аж ахуй ажилт хийж байгаагүй хүмүүс.